Hello, бүгдээр нь үчи мэндийг үргэ. Нин гэрж жоох бүдүг болсан байна уу? Үгүй хатаа. За үчи мэнд бүгдээр нь үчи мэндийг үргэ. Шинэ 7 хоногийн мэндийг үргэ. За хэд өдөрсөн юм ийч чадсангүй. Хэд өдөр ягаад зөв юм хийсэнгүй вэ гэдэг. Тэгэхээр өчигдөр би ерөнхийдөө болоод гэртээ байсан. Гэртээ амарсан. Хүүгээ хараад болцсон. Тэгээд нэг ч өдөрсөн юм хийгээгүй. Хамгийн сүүлд бүтэн сая өдөрсөн юм байна. Бүтэн сая өдөрсөн юм ихтэй 2000 тоглолцоод байлцсан юм байна. Яа тэгэхээр 900-ийн тоглолт нь нэгэн цаг өнгөрсөн байсан учраас хийгээгүй. За бүгдээрээ шинэ 7 хоногийн мэндийг хүлээ. Бүгдээрээ гэр орондоо эрүүл саруул сайхан байцгааж гинэ үү. За тэгээд Road Яруулах нь үнэч. Road Supreme. Road Роуч чи суприм. Так нэг хэлээ. Сүүлийн юм дээр шүү дээ. За чи макспин юм. Тэнэн доотсоо тэгээд макспин 120. Сүүлийн хэдэн хоног Sky Media-гийн интернет нэг жоохон нэг тасалдаад байна гэнэ. Оо. За чи за одоо зүгэрлсэн багста. Одоо яачин залуусан. За би өөрийнхөө нэг сонсоот. Нэг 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 нэг. Аа дахан. Суйете. Нэг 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 нэг. Яа, мик гцаад энэ мик гцаад ингэ. Зөндөө юм биш ч тийм. Одоо засцсан залуусаа. Та хэдэн чатыг данч оройт нь сонслоо. Сайн ийм чат нь. Ингээс харт юм бах та. Болцсон биз дээ, одоо зүгөрлцсөн. Одоо зүгөрлцсөн бах хэвээр. За хай бүгдээрээ нэг үчим бий. Хуй, Японы сервер рүү орчих. Йоу, Japan. Айлт нь бүр 4-5 бингтэй хүн байна. Нөө. Нихонго. Ло. Ярьдаг юм байна. Hello. Come on, let's go. Аптэй хүмүүс. Hello. За эхний мап. Наасс гоон бах та. Sky Media сүүлийн хэдэн өдөр харин нэг жоохон эвгүй байгаад байна. Яагаад эвгүүрэт байгаа би сайн мэдэхгүй байна. News бас Sky Media хэрэгэлдэх байхгүй. News бас ер нь жоохон эвгүй байна гэж яриад лээ. Үй. Can be maybe. To be. Go away. One low. Хасгаж нэг нэ. Smoke тэ байна. За D rank нэ. No, come down. Why you say D rank? One bank. Okay, last guy. One low, one low. Bomb has been planted. No, so squamba.
Энд тэр Okay, that guy is low. Hide. Can you guys hear me? Oh my god. Oh, cool, man. We can buy. No, Nihongo. Radar since radaring. Come on to toy. Radar square with Tabata Haratarus to the dots. Yes, I thought. I'll pack some business around. Okay. One short. Two short. Too long. Yes. This is just unbelievable. Oh, sorry. Sky Media wasn't та гэрээгээ шинчилсэн юм уу гинэ? Манайх байгууллага интернет учраас гэрээ шинчлэх мэнчлэх гэдэг юм бол байхгүй байхгүй юу? Өвзэн ахтай яацэн гинэ? Өвзэн ахыг юу гэж бодож байна вэ гинэ? За, өвзний талаар нэг бахан ярианууд ороод ирсэн үү? За, ерөнхийдөө нэг сүүлийн хэдэн өдрийн стримээр өвзэн нэлээн юм ярьсан мэдээлүүд өгсөн баг. Өвсний талын өнцгээр энүүдийн сонссон баг. Наад бол нэх тэрэн дээр ингээл нэг толго тойрсон тогооны хэрүүл хийгээд ах юм шиг алгуу залгасан. One more close. Nice. 10 seconds. I'm charred. За араас нь л ирж ин да. Тойлот л ирж ин да. Ойлгомжтой. Nice try man. Микке янцлахтаа буруу засчихсан юм шиг нь яаж вэ? Зүгээр уустай. Яг ха өөсний өөсөнтэй тэр яасан юм дээр болол за би комент хэлнэ заяа. Яг хэд то яагаад юм яриа гараад байгаа. Зүгээр гол гарч байгаа үндсэн асуудал бол ESL-ийн одоо болох жигээр Rio Major-ийн тэмцээний эрхээ авч чадаагүй. Тэрэн дээрээ л одоо чинь Metag л тэгэл намайг л буруутгаад байна л да. Гэтэ яг тэр ямар процедуртай яаж явсан юу болдог талаар би та хэдэр бүр яг баримттай юм ярьж өгье л да. Эй, бацо. Metag гэр бүлтэй юу гинэ? Гэр бүлтэй. Сод анишны явуулсан байна маш их баярлалаа супер чатаар. Крик. Манай уул амар тогсон доо. Миний өмнө тэр алддаг дээр. Кэ хөөрн гэсэн багтай болоо гэсэн зорилго байгаа юу гинэ? Аа, яг Яачин. Яг одоо болвол тийм бодлоо алга. Яванда ерөнхийдөө болвол хэрвээ мета, тэ? Нилэн томроод нилэн мундаг ажилтдаг болоод ирэх юм бол магадгүй багтай болж болно.
Хөөхтдээ юу гэнэ? Хөөхтдээ. 500 төгрөг данид хийсэн шүү. Бацрэг бацсок. Аа за баярлаа. Бацсоо гэд нэр нь ороод ирсэн байна. Маш баярлаа. Ах хөөхтдээ та нам өргөөд аваач гэнэ. Ват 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 ват. За өнөөдөр хожигдох юм бол баг 10-аа хураалах баг шүү бүр. Сайнх нь хэлсэн юм аа. Net graph proportional font. Та яг юу асуусан болоод FPS чинь 290 болоо. Өмнөхөөс чинь ялгаа алга. FPS 290 болов уу? Юу ч солио. Би FPS нээсэнд нэг анхаарал тавьдгүй шүү дээ. 100-аас л доошлчихгүй болвол. 100-аас доошлч ивэл тэгэл асуудал өгсөн. За яг одоо миний хэрглэж байгаа монитор 240 герц монитор учраас бас 240-с багасгүй байх хэрэгтэй. Тэгжээж яг мониторын жинхэнэ утга учирыг бол to be тамхи татдаг үг нэ үгүй ээ. I'm gonna get the bomb. За бомб манаас уцаа одоо. Гай болч. Гай газарт ороос террор бомб дээрээс манай хүн байлдаад байдаг. Вэ? Төсөөтэй баруу. За хүлээч дөө. Тхөө. Энд хүлээч. Йо. Усан дугаат. Oh no. Тамхи гэсэн чи орцонд тамхи татчихж байгаа юм шиг өнгөртэй байна. За нэг раунд раунд авъя манахан. Please, let's go. Хошо, хошо. Чу! Би сай. Кэй хаузын ахын талхнаас идсэн гэсэн. Талх малх юу ч идэггүй. Өвзн ахыг мета руу оруул гинэ. Метах одоо хей Эрка. Метах одоо ярих юм биш үү? Эрка ах бэлтгэлтэй 100% гэртээ бүгд. Йоо, сая одоо бол би дарсан шүү дээ. Come on. Би энэ дээр хараа маус нэг шууд дарж байгаа байхгүй юу? Please. Please God, please. Тэр. Би хөксөрүүл кей ах шиг болно гэ. Инэттэй зөвлөг вэ? Инэттэй тооч ивэ чиж яасан? Яаж монгол чатар донэт явуулдын ах гинэ? Аа, юун дээр дарж хаад. Анхаарлын тэмдэг донэт гэж бичгээр миний нөгөө монгол чатын QR код гарна. Тэрийг нь өөрийнхөө утасныхаа монгол чатын камераар уншуулад, QR код сканераар уншуулад гиснээс сайн уу бадуу? Эвэр юм хэлж хийжсэн аа. Манайхан юу өсө ярьдаггүй алгаа. Би л өөрөө өртөг яриа л өөрөө өгөх ганцаараа өгөхэд байна. Өнөөдөр Faceit дээр нэг жоохон дарсан. MGL дээр, Silver дээр тагсан чинь бас л хяргуулсан да. За тэгвэл 9 чигэр буутчихъя л да.
사람들 한 친구들 되는 거예요? Hey, Green. Hey, Green. I think he saw me. Yep. He's near toilet, short. Ooh! Hey, Sana! You put us in your stomach. You're in Mumbaha. Much quicker than that. Okay, I need a jarry snust them. What? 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 Мас нусч. За, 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 за. Алуулж байна да. JPY. Та нэрээ тавь үрцэн гүн нөө нөө. Маргад. За энэ маргад гэж манай маргад баад бол энэ да. Баярлаа баад. За чадахгүй бол тэгээ макарав аваад гүү гэж байгаа шв. Бир уул нь хөөхөн хулгай гэж орчоол байгаа юм да би. За cube. Please. I trust you. Yo ho ho ho! Toxic. Okay, ha. Utter face it's a pass. Are you Kazeben? Hi, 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 hi. Okay, I'm in the chair, Stegne. Өөсн анхаах метад каст хийдэг байсантай гэн. Yes. Метагаас өөсн кастинг ажил олгодог байсан. А тэр чин одоо баг дүнгэж анх байгуулагдчихад штэ. 2017. Тий 2017 оны нэгдүгээр үеэр шиг санагдчихээн. Тэгэхэд өөсн манай каст хийдэг байсан. Тэрнээс чин өөрөөр бас ерөнхийдөө бас хэд хэдэн ажил дээр каст хийлгүүлсэн санагдаж байна. Энэ толомиг ч одоо яаж тоглох вэ? Бүсрэх гэдэг юм уу? Наа бүсэлсэн байгаасаа please. Хоёр тоо. Тас дээрхийг санджин уу залуусаа. Йоо, тас дээрхийг санджин уу манаха. Тас дээрхийг санджин байгаа үсттэй. Йоо. Бас тэр дээр би нэг нөөскөө баалчихад. За энэ яг 2 knife-аар нэг гоё юу яа. Яа. Thank you. Кэх настай мөн мөнхийн залуу байдг юм уу? Нөгөө мөнхийн усыг уусан хүн чинь биш үү дээ? Биш үү дээ? Headshot. Physics level чинь хэд вэ? Physics level 5. Өнөөдөр хожигдоо 4 руу орсон. Тэгээ буцаа 5 руу орсон. За нэг toxic юм одоо л бэлгүй яах вэ? No. Heaven off. Билиард тоглоё. Take your
Heaven, water, heaven, water. Ooh, мянган юм явлаа. Маш их баярлаа. ABC. Nice. Flow shot гэдэг юм биш үү манад? Оо энэ бүр манай бүр мэдэрсэн биш үү? За. Come on man. Heaven. You can do it. Батжаргал 1800 төгрөг явууллаа. Монгол чатар маш их баярлаа. За, супер чат болон донейшн явуулж байгаа хүмүүстээ маш их баярлалаа. Хүү салгачлаа. Манай багт яагаад юм азгүй тохиолдлууд болоод байгаа юм бэ? Last two дээр B-ийн цонхоор орж байгаа хоёр хүний яг ингэж араас нь хөтлөж унаасан. Тэнд фолтл бай. Яг миний арт байгаа тань. Энд дэр үсрээд байна. Report coming. Nice. Planting. Кой, коннектор юусан сайн. Кой ё. Игниток мэддэг бол юу гэж боддог вэ гинэ? Игниток мэднэ. Игниток хоёр дээр нэ баахан чаталсан. Солонгост байдаг. Тэгээд Солонгост байж одоо төр зур Монголд ирсэн байж байгаа гэж ярьжсэн. Тэг ерөнхийдөө бол өөрөө бас энэ нөгөө контент хийх болон босод юмнуудаа айгүй гоё сонирхолтой гэж ярьж байсан. Тэг бид хоёр нэг ч удаа уулзж байгаагүй. Игнито нөгөө юуны тэмцэн дээр үлээ. Манай нэг эсрэг таарад тоглоод манайхаа ихсээ алсан шүү дээ инферно дээр. Пол хин хинч үлээ. Бид нар нэг баг болцсон. Тэгсэн чинь айлд нь Игнито өөр хин хинч үлээ. Хүмүүс нэг баг болцсон. Голоор дайрчлаа. Can you bring oh never mind. Lost the bomb. За дахиад vacation хийхээс. Хараад ирлээ шүү дээ. За тэгвэл төмсдүүлж ун. Төмсдүүлж өхөн гэдэг чинь энэ шүү дээ. No. Яа бурхан минь. Яа бурхан минь. За come on guys, ингэж раунд алдахгүй. Ийм раунд алдахгүй залуусаа. Сайн үгүй яг та гоё шүү гинэ. Үгүй ахшаа чи гоё шүү. Йой, спрей хийнэ гэж. Thanks.
За энэ нэг л яваргүй болоод шүү. Баяр дава 964 төгрөг Монгол чатар явуулсан байна. Маш их баярлаа. Үгүй ээ, манайхан залуулж байна бүр. Чи баня лука Free Fire баг бидтэй гэнэ. Оо тийш дээ, тийм. Өвзнийг яатсын та гэнэ. Яач вэ? Яа нэ расаа. А өвзн дэлгүүрээс талхаураад явж байгаа хэрэг би талхын булаагаад идчихсэн. Өлсөөд. Яг өлсөцөө явж исэн чи өвснөө харин талх авцсан барьцсан явж дээ. Тэгэхээр би талхын булаагаад гүцсэн. Наран тул яаж аас. За. Flash байдгүй. Үгүй 12. Come on man. Нэг хүн гачлаа шүү дээ. Одоо гараач тээ. Гарахгүй гэж юу? Йоо, ямар мангараарч. За би энэ map-ыг дуусгаад яг одоо наад өвсн болон K гэдэг энэ нэг наадны асуудал дээр чинь үгийн тайлбар өгье за. Над руу бас сая сүүлийн 3 өдөр 2 өдөр ч байна. Айгүй олон хүмүүс. Айгүй олон ч явах. Тэгээ 4-5 хүмүүс пэйж руу бичсэн. Пэйж руу бичээд ерөнхийдөө юу болоод байгаа яагаад байгаа юм гээд. Бас зарим нь нөгөө өвсний ярьж байгаа шууд дамжуултынхан стримид нарынхан скрин рекорд хийцсэн. Таныг ингэж яриад ингээд над руу явуулж исэн. Наадхан дээр чинь ерөнхийдөө яг юу болоод юунаас болоод ийм асуудал үүсээд байгаа юм би нэг өөрийнхөө өнцгөөс таадаг бас тайлбарлаж өгье дөө. Яг таад бол өвсний талын сторинуудыг болгосон дөл үзэл ачаал ах л та. Яг өөртөө би өөртөө бас мессеж өгсөн гэсэн чинь шууд л блоклол ланфрин тэгэл блоклчж байгаа бол харагдсан. Гэтэ яах вэ? Хуй. Гол дээрчлаа тэгэхээр. Orange help me help me. Оранжо. Нүдэн дээр ч энэ дээрээд орчлоо шүү дээ. За айл нь бүр мэдэрчжээ. Энэ дээр баг хожигдох нь бол гарцаагүй болол. Нэг альбиасны тайлбар хийн бидтэй гинэ. Окей. Яа энэ дээр бас тэгээд нэх амар тэгэж сенсацлаа. Ям зур болоод ах шаардлага бол байхгүй. Постмос хичээрээд ах шаардлага бол байхгүй. Зүгээр лайв үзэж байгаа юм үстэл. За болохоо байлаа. 12-2 гинэ. 7-гэр дарих юм уу? Хэ? Одоо дарихгүй юм уу тэгээ? Та метагийн нэг групп нэгэч гинэ. Ямар групп? Isso é decoy.
Info. Side, side, up. That's what you want to be. Oh no! Town here, more you've been there, Ned. More. I'm shit, more. Japan аялалтаа ярил ойлгоно гинэ. Хаях хэрэгтэй. Манайхан ховонд том жижиггүй дуртай гэж заваа юмнууд гинэ. Muse Summit. Сайн уу ариглоо. Монголын PUBG-ийн Mr. Muse энэ да. Яг оо би бол хайна гэдэг дээр санаа нэлж байна оо. Гэхдээ гол нь One short. Манайх руу над руу жишээ нь одоо янз бүрийн бас нэг жоохон уурлсан талын харааж ярьсан комментууд ус ирсэн байсан чатууд над руу. Тэгээд тэрэн дээр нь бас уулна. Яг арын учир начрыг нь ойлгоо. За тэгээд учир начрыг нь одоо миний зүгээс ойлгуулад хэлэхээр тэрэнд нь одоо яаж хантуу гэдэг нь өөрийнх нь лог хүнийх нь эрхэлтэй. One left. I got smoke. Ninja. Bomb has been defused. Counter terrorists win. За одоо нэр өстэй гой гой юмнууд болох гэдэг наа. Тэ. Ирэх 7 хоногоос ирэх 7 хоног мөн штэ. Ирэх 7 хоногийн хагас сан бүтэнсэнд open qualifier уттай. За тэгэнгүүтээ 3 сарын ихээр closed qualifier уттай. Roof to major. Сонин флаш ирлээ. Carefully. Nice. I think B is clear. So sandbag is good. One short. Going A short. Okay, I'm gonna stay B. 1-0. One's close connector. One connector. Bahav HP. Okay. He dinked me, he's going B. Okay, I cast heal there. Heroes was caught banned. I'm not heroes. Okay, how is it? Good, that's a ender. I'm a boy. People chin hohuni, song of tohuni. Чид гэдэг юм дээр болвол бацсан заяо. Зарим хүмүүс одоо жишээ нь
Ozen номер 1 каст хийдэг, эсвэл K номер 1 каст хийдэг гэж талцаал хэрэлдэт байгаа юм уу айгүй харагдав. Тэр хүнийх нь өөр хэн сонголт байхгүй та. Тэр хүн өөрөө одоо чинь Ozen-ийг үзэх дуртай болол Ozen илүү гоё санагдсан. Тэр бол ойлгомжтой. А тэр аль нэг хүн нь намайг үзэх дуртай болол миний каст арай илүү санагдаж магадгүй. Тэр хүний өөр хэн сонголт. Тэгэхээр хуу хүний сонголтын дээр бас хідүүлээ хүндэтгэлтэй хандах хэрэгтэй. Бивинийхээ сонголтыг хүндэтгээд Nice guys. FPS юунаас болж ундаг юм бол гинэ. Ер нь бол компьютерийн хүчин чадал хүрэхгүй байх. Эсвэл компьютерийн хүчин чадал нь сайн гэдэг чинь унаад байх юм бол л тэр нэг юун дээрс нь болж магадгүй. Компьютер нь илүү ачаалж байгаа ч юм уу те. Өөсн төрүүлж кас идэр хийхэд мета шиг үйл ажиллагаа хийгээгүй штэ гэнэ. Аа. Мета гэдэг чинь ерөнхийдөө каст хийдэг газар биш штэ залуусаа. К гэдэг чинь каст хийдэг хүн. Мета гэдэг чинь илүү e-спортын байгууллага байхгүй юу? Одоо бид нар ч анх Soulstrong-ийг Монголд оруулж ирж ирсэн. Аа, тэмцээнүүдийг албан ёсоор ёсны эрхтэйгээр Монгол зохион байгуулдаг. Дээрэс нь нэмэх нь e-спортын контентууд мета хийдэг. А каст гэдэг чинь бол шал ондоо. Каст гэдэг чинь бол би ерөнхийдөө К гэдэг хүн хийж метагаас ерөнхийдөө хийж эхэлсэн гэж ойлгож байна. Тэрнээс мета гэдэг бол арай ондоо илүү өргөн цар хүрээний үйл ажиллагаатай. Тийм байна. Яг зарим хүмүүс бол нөгөө нэг метаг зөвхөн надаар төсөөлөд идэг гэж магадгүй К-ээр. Тийм бол биш. Мета гэдэг чинь ард нийтээ дөрвөн хүн байдаг. Би бол яг метагийн үүсгэн байгуулагч. Тэгээд ерөнхийдөө яг кастер гэсэн тэр позишн дээр нь байдаг. За тэгээд тэмцээн зохион байгуулалт, контент үйлдвэрлэл гэдгээр бол та хэд уусаа мэдчихэж байгаа өөр өөр хүмүүс байгаа. За айл нь match point авчлаа. Малай юм. Өнөөдөр ихтэй faceit дээр 5 pingтэй 128 decreteтэй тоглосон чи айгуугай санагдсан надаа. Би баг 3 match тоглосон уу? Тэгсэн хаа. Ээ унгаач ячтэй. 3 HP one more. Намайг дандаа амьх юм аа гээ. Суу бэлэгтэй би чамайг таньж штэ. Сайн уу? За жижи. 10-аа хураалгаж байгаа юм байна л да. Нүцгэн АК болж байгаа юм. Доороос нь пүшилчлээ өөр. Was coming under you. За би Европын сервер дээр тоглоомооргүй биш ээ. Япон сервер дээр тоглоомооргүй байна. Ямар ч байсан багтаа бол топ фрагер л хийлээ 15. Ямар ранктай хүмүүс ирсэн дээ. Come on. Манайхан жоохон залхацсан хүмүүс ирсэн юм шиг. Удаан тоглоо залхацсан гэсэн юм. Оо, айлт нь 4 суприм. Айлт нь 4 суприм. How? Йоо. Арай ч хураалгасангүй. Ашгүй мэн. За. Тайлбар хийх гэснээр би таа ерөнхийдөө болов хий заяа. За, ерөнхийдөө ийм юм болж байгаа. Яагаад өвсн яагаад ерөнхийдөө уурлаад бухимдаад байгаа вэ гэхээр нь шүү дээ, тэ. А одоо болох гэж байгаа ESL-ийн Rio-гийн тэмцээн байж байгаа, тэ. ESL Rio, ESL One Rio гэдэг тэмцээн. Эн дээр
ихэн манай дээр ирсэн. Мета гэдэг газар ирсэн. Өвс нь ерөнхийдөө бол эхний авч чадаагүй байхгүй. За тэрэн дээр өвс нь нэлээд бухимдаа дуурлаа. ESL-ийн тэмцээнүүдийг хэрэв таад мэдэх бол өмнө дандаа одоо жишээ нь одоо ерөнхийдөө каст хийгээд явдаг байсан. Тэгсэн чинь энэ удаагийн тэмцээн дээр нь болохоор одоо ер каст хийж чадахгүй болоод тэгээд дээрээс нэлээд чухал тэмцээн болоо. Тэрэн дээр уурлаад гэж. За гэхдээ би энэ дээр нэг залруулга бол хиймээр энэ зөө та нарт. Би ямар залруулга хийх гэж ингээд хэрэв шүү дээ тэ. ESL одоо энэ зохиож байгаа тэмцээний зөө. За би та нарт өөрийнхөө Facebook-ийг гаргаж байгаа. ESL одоо зохиож байгаа энэ тэмцээн энэ жилээс эхлэх чинь 2020 оноос эхлээд тэ. Ерөнхийдөө зохиож байгаа бүх тэмцээнүүд дээрээ broadcast дээр нь open сонгож шалгаруулт хийгээд тэндээсээ одоо жишээ нь каструудаа сонгож авдаг болсон байхгүй юу? А манай нөгөө юуг FaceTime talk show-ыг хэрвээ та хэд үзсэн бол энийг бол сайн мэдж байгаа. За одоо чинь энэ пост хийж байгаа. 1 сарын 24-нд тавьсан ESL-ийн пост зөө. За энэ дээр гэсэн чинь we are looking for streamers across platforms and languages for the ESL 1 Rio major qualifier гэж. За want to become a broadcaster? Окей. За би бүгэлё гэж те. Энэ дээр бүр намайг энэ Эрдэнэ гарьд Ариун бол гэдэг залуу хүртэл намайг ийм open сонгогчлолд явж байгаа юм шүү гэж тайлгалсан байна даа. А гэтэл би ийм юм болох гэж байгаа гэдгийг нь ол мэдчихсэн. За сайт руу н оронгууда apply to become a broadcaster энийг хин ч хийж болно. За ёо. Энэ бол ерөөсөө бүх нийтэд нээлттэй. Энэ дээр дараад өөрийнхөө холбогдох мэдээллүүдээ бүгдийг нь үнэн зүгээр бөглөөд за одоо эн чинь ингээл нөгөө organization чинь юу вэ? Ямар ямар үйл ажиллагаа явуулдгуу? Яг түр channel name гэл янз бүрийн detail-ны юмнууд асуудаг байхгүй. Энэ дээр ороод тэгээд анкета бөглөөд явуулчих. За анкета бүгэлж явуулахаар ESL-ийнхэн юу хийдэг вэ гэхээр тэгэхээр channel руу н ороод ямар шиг үйл ажиллагаа явуулдгуу гэдэг одоо нөгөө нэг evaluation явуулах нь шүү дээ, тэ. Тэгж хагаад эндээс стрим одоо нөгөө стрим хийх хамт олон одоо нөгөө хүмүүсээ сонгоод авч байгаа байхгүй юу? Тэгэнгүүт манайх одоо жишээ нөгөө нэг тэмцээд эрхээ авах боллоо гэдэг мэдээлэл нь болов надад 1 сарын дундуур ирж байгаа. За окей. Тана мэдээлэл чи хүлээж авлаа ингээд яалаг. А гэхдээ тэр мэдээлэл ирэхээс өмнө заяа би ингэж байгаа байхгүй юу? ESL руу одоо нөгөө тэр Discord сервер дээр нэг Discord channel байгаа. За би одоо таадад үзүүлээ. Тэр Discord channel дээр юу яадаг вэ гэхээр ESL-ийн тэмцээнүүдийг оо энэ ихсөө сууж агаад миний ESL-ийг гаргачих. За Discord-ыг гаргачих. Одоо. За тэр Discord channel дээр юу яадаг вэ гэхээр ерөнхийдөө тэмцээний зохион байгуулалт ESL-ийн одоо тэмцээнийг каст хийх сонирхолтой бүх хүмүүс ерөнхийдөө болов байдаг гэсэн. За одоо энэ чанелыг би танд танилцуулж байна. Энэ дотор ESL-ийн бүх хүн байгаа. Гэхдээ ESL-ийн тэмцээнийг одоо каст хийх сонирхолтой бүх хүн байгаа. Одоо жишээ нь чи Өвс нэг чийвэж байгаа. Өвс ТВ Өвс нэг. За энэ би хүртэл байж байгаа. Мета К гэдэг. Би одоо ингээд өөр нэгсэн таг авчих. Энэ рүү бол баг маш олон хүмүүс орж байна. Энд дөр 40-н хэдэн зуун каструуд байж байгаа заяа. Одоо ингээд доош нь явуулах юм бол ерөөсөө төрөл бүрийн хил болгон дэр. Тэгээд нөгөө мэдээлэл өгөөд анкета бөглөө тэнцэнээс нь сонгож шалгуулт хийж агаад ESL одоо яг нөгөө кастик боломжтой чанелуудыг ингээд оруулчих жоохгүй хүмүүс ингээд оруулчих чинь гэсэн. За тэгсэн чинь Өвс нь ерөнхийдөө болвол ярээн яаж гарч ийн гэдэг тэгэхээр миний одоо авах хөстэй байсан ESL-ийн эрхийг метагийнхан булаагаад авчлаа. А над явуулсан клипэн дээр нь болтгож байгаа. За тэгэл миний талхыг яагаад булаагаад байгаа юм бэ гэж. Тийм шээ. Sorry. Тэ ESL гэдэг чинь өөртөө open qualifier зарлаа. Тэмцээний хүсэлтэй хүмүүс байна уу гэдэг. Энэ дээр нь би мэдээлэл явуулаад авсан байж байгаа. Өвс нь аваагүй байна гэдэг чинь өвс нь ерөнхийдөө бол өөрө тэнцээгүй нэгс үг нэгдүгээр. Өвс нь аваагүй тэгээ манайх бас тэнцээгүй байсан болвол Монголоос каст хийж чадахгүй. Тэрийг хэдүүлээ бас ойлгох хэрэгтэй. Ямар үйл явдал гарч ирэх үг гэхээр дөнгөж саяхан нэг болоод дуусан Intel Extreme Masters IEM Katowice 2020 тэмцээний East Asia-гийн qualifier-ыг хэдүүлээ санаж байгаа шүү дээ. Asia-гийн qualifier. Тэрэн дээр өвс нь чирхийн авч чадаагүй, манайх чирхийн авч чадаагүй ESL. Тэгээд нөгөө манахаас гарч иж байгаа мазалаа Огуст гэдэг багуудын тоглолтыг юу гэсэн каст хийж чадахгүй хэдүүлээ нэг хятад стримерийн тоглолт үзээдсэн шүү дээ. Яг тийм асуудал гарч ирэх байхгүй юу? А ерөнхийдөө юу гэж ойлгож болох вэ гэхээр Озен каст авч чадаагүй. Хэрвээ манах бас тэнцээгүй байсан бол ерөөсөө Монгол каст өгөхгүй байхгүй гэсэн үг. А эсвэргээр Озен манах хоёр хоёулаа каст хийгээд бүрэн авах боломжтой. Би тэрийг ин генерал дээр ин чатан дээр нь ерөнхийдөө бол асуусан. Одоо энэ нөгөө нийлэн дээр болсон учраас яач чаа. Тэшиг гүйтсэн. А би юу гэж асуусан бэ гэхээр тэгэхээр нэг хил дээр жишээ нь монгол хил дээр хоёр кастер байж болох уу гэсэн чинь тэр бол ямар ч асуудалгүй. Бид нэр кастеруудаа сонгохдоо нэгдүгээрт юу харна? Яг одоо нөгөө хийж байгаа контентуудынхаа чанар ерөнхийдөө ямар шиг үйл ажиллагаа явуулдгуу гэдгийг нь харна. А тэрэн дээр нэг юм нэмж хэлэхэд бид нар одоо нөгөө нэг каст хийх, стример хийх тэр broadcast чанелуудыг сонгохоо болвол хамгийн түрүүлж бөгснийг нь ерөөсөө тооцохгүй. Хамгийн түрүүлж бөглөө гэдэг эрхээ аавн гэсэн ойлголт бол биш гэж.
За хоёрдугаарт хамгийн олон сабскрайбертай, хамгийн олон дагагчтай чанал гэдгээр нь бид нэр ус чухалчлахгүй. Эднэр бол ерөөсөө чухал биш. Хамгийн гол нь хийж байгаа контентуудаа хэр чанартай хийж гин, ямар шиг үйл ажиллагаа явуулж гинөө гэдгийг нь ерөнхийдөө болов харж стриминг их өгнө гэж. За тэгээ саяны одоо жишээ нөгөө нэг эрхийн авсан байж байгаа ESL Open Stage гэдэг. Энэ дээр хятад стрим рүү, Дорс стрим рүү заяо. Янз янзын одоо чинь англи хэл энэ чинь ингээл зөндөө явж байгаа. Орсох гэдэгт 5-6, хятад гэхэд 5-6. Ерөнхийдөө энэ ингээл Орс морс ингээл бүгд явж байгаа хэрэг. Давцаад авч болно. Нэг хэлн дээрээс хоёр стример байж болно. А өвс нь юуг ойлгохгүй нэ гэхээр өөрийнхөө тэнцээгүү гэдгээ би өвснийг бойлуулад мета авсан юм шиг юм ярьж байгаа хэрэг. Яг үндэ бол хэрэвсээ тийм баг. Тэрийг сайн ойлгох хэрэгтэй. Одоо би чинь ESL-тэй цаагаараа холбогдоол, ямар нэгэн хор хутгаал, тэгэл одоо за угсаа Монголд ганцхан ирэх хөчгөө, тэрийг нь манайд өчгөө өөр хүн бити аваа гэдэг юм тийм байхгүй. ESL чинь том байхгүй юу? ESL хүсэх юм бол ийм асуудал гараад байх юм бол Монгол гэдгийг бүр тэр чигээр нь бантчих чадна. Монголд ирэхгүй яаж чадна. А зүгээр open qualify энэ дээр одоо чинь нэштэй те зүгээр таад шууд хэлэхэд volume plus SPS бүгд ийшээ ороод анкета бөглөөд ирэхийг авчиж болох байхгүй юу? Ямар ч судалгүй. Хэрвээ тэнцчихвэл нэг хилэн дээр 4-5 стримерч байж болно энэ дээр. А тэгээд нөгөө ESL-ийн хүн нэлэхтэй болвол за ижил хилтэй стример. Одоо энэ чинь ингэж байгаа байхгүй. Энд ерөнхийдөө битсэн байж байгаа. Иж энэ дэйтлэг нь лөө энэ дээр юм. За одоо game selection гэж байгаа байхгүй. Ерөнхийдөө ижил хилтэй стримерүүд нэг game хийж болохгүй. Салгаж аваарэ гэж байгаа байхгүй. Жишээ нь өөс бит хоёр нэг одоо нөгөө нэг монгол хилтэй хоёулаа ороод ирсэн байх юм бол нэг тоглолтын каст хийхгүй хоёр өөр тоглолтыг салгаж хийх гэж. Тэр бол ойлгомжтой шүү дээ. Тэ. Ер нь бол тэгээд одоо нөгөө ESL-ийн open qualifier эн чинь ерөнхийдөө бол нэгэн зэрэг хэд хэдэн тоглолтууд зэрэг явна. Тэрийг одоо чинь манайх ганцаараа каст гэж болж чадахгүй шүү дээ. Зэрэг дахиад 2-3 каст байж ивэл уул нь бол гоё байхгүй юу? Таид хүссэн тоглолт руу гараад үзэх боломжтой. За тэгээд өвс нь ерөнхийдөө яг эрхээ авч чадаагүй гэдэг буруугаа ерөнхийдөө бол манайх руу уурлаад. За тэгээд би өвс рүү өөрлөн би мессеж утсан. Facebook-ээр мессеж өчөж байгаа. Юу гэж утсан бэ гэхээр за чи эхлээд ямар асуудал гараад яагаад дуурлаад байгаагаа чи өөрөө сайн бодоод үзээ. Чи эхлээд лайв дээр наад хүмүүс рүү буруу мэдээлэл өгөхөөсөө өмнө өөрийнхөө тэр мэдээллүүдээ ерөнхийдөө болвол одоо яагаад гараагүй гэдэг чи надтай эхлээд яриа. Надад эхлээд мэдээлэл өгөхгүй шууд яагаад лайвараа ингэж яриач яриад байгаа юм бэ гэж хэлж. Тэнгүүд шууд ерөөсөө хойлонд нь яриад байгаа юм байхгүй. We are done гинхүүтэй намайг шууд блок хийгээд явчихаа байхгүй. За тэгээд энэ үзэж байгаа залуучууд дээр дахиад нөгөө нэг комментууд нь орж ирээд байна л да. Өвсн best, өвсн арай гоё тайлбар. Тэрэн дээр марахгүй залуучуудаа. Та нарын хувьд хүний сонголт өөр өөртөнд нь сонголт байхгүй. Зарим хүмүүст одоо жишээ нь тэгээ Майкл Жордан номер 1 тоглогч байдаг бол зарим хүмүүст нь LeBron James номер 1 тоглогч байдаг. Зарим хүмүүст нь за одоо жишээ нь сая өнгөрчдөг Kobe Bryant ерөнхийдөө бол номер 1 тоглогч. Тэр хүмүүсийн өөртөөх нь сонголт байхгүй юу? Өөртөөх нь сонголт те. Хүмүүсийн сонголтыг хүндэтгэх хэрэгтэй. А гэхдээ өөрийнхөө сонголтыг өөрийнхөө тэр ярьж байгаа тэр харж байгаа юм хүнд тулах ёсгүй байхгүй юу? Одоо жишээ нь нэг хүн намайг үздэг байлаа гэхэд чи одоо тэнийг юм уу яагаад кей үздэг чи өвзнийг үздэг гэдэг ч юм уу эсвэл өвзний кастыг үзэж байгаа хүн дээр оронгуудаа энэ өвзн гэж шалбаалаа кейг үздэг гэдэг ч юм уу те тэр бодол сануудаа ерөөсөө бити хүмүүс рүү тулах юу үзэх ямар чанал руу орох та нарын өөрсдийнх нь дур байхгүй залуучуудаа те хин нийлүү тайлбарладаг яа гэдэг хамаахгүй за би тэгээ та нар зүгээр би нэг худлаа яриаг үүш үзээ би одоо жишээ нь ийм асуудал гараад байгаа дээр худлаа яриаг би closed qualifier гэдэг энэ Rio-гийн тэмцээний closed qualifier-ыг би бүр аягуугаа хий гэж бодож байгаа. Арын яг одоо энэ өрөөндөө жишээ нь юм тайз засалтай, ширээтэй те бүгдийг ингэж гоё билж байгаа. Тэгээд би duo cast явъя гэж бодож ирсэн. Ерөнхийдөө бол одоо ч гэсэн бодож байгаа л да. Duo cast явахдаа өвс нугаас ирэхээ авч чадаагүй юм чинь би өвсөнтэй цуг closed qualifier-ын тэмцээнүүдийг нь камертай, дүрстэй одоо сүүлд нөгөө нэг Intel юу WSG-ийн тэмцээн, Extreme Slide-ийн тэмцээн хэрхэн яаж явсан? Яг тэрэн шиг ингээд duo cast хий гэж ерөнхийдөө бол бодож байгаа. За тэнгууд өвснө одоо өөр юм асуудал гаргаж ирээд бүр нэлээд хил амаар дормжилсан темирүүд юм биш. Би бол хил амаар дормжилсан юм бичээг би одоо зүгээр ингээл хайна. Одоо чинь бизнес хийж байгаа ямар нэгэн цааш явах ч аваа хүнд ганцэг нийлэх хүн байна гэж байна. Ганцэг нийлэхгүй хүн гэж байна. Тэгэхээр үүнхүүдээ болвол одоо өөрөө өвснө ингэж ийм одоо иймэрхүү байдлаар хандж байгаа бол над одоо цаанаас нь чаргуутсалтай ингээд яваад байх бол ямар ч хэрэг байхгүй. Өвснөр ягаад каст хийлгүүлдгүй юм? Өвснөнтэй хамт каст хийгээч гэж хүмүүс яриаддаг. Өвснөр каст хийлгүүлэх санааг өнгөрсөн жилийн сүүлийн тэмцээн дээр би хүртэл өөрөө гаргаж өгч байсан. Таид санах бол Extreme Slide гэдэг тэмцээн болдог. Extreme Slide-ыг хэн зохион байгуулдаг вэ гэхээр манайх зохион байгуулдаг. Мета зохион байгуулдаг. Extreme Slide-ийн Азийн авраг шалгуулах тэмцээнийг би хизэж каст хийж байгаагүй. Би явах болгондоо өөр газар өгөөд кастаар нь өвснийг сонгоорой гэж зөвлөж өгөөд өөрөө явдаг. За яа.
За тэгээд дээрэс нь өнгөрсөн жилийн хамгийн сүүлийн тэмцээн WSG Alibaba-гийн тэмцээн дээр юу болж ингээд тэгэхээр Alibaba-гийн тэмцээний би хамгийн сүүлийн финалийн тоглолтын дээр нь гоё гэж бодоод би өөснийг хэлж байгаа. Өөсөнд өөр би өөрөө бүр төрүүлээд контактлаа. Хамгийн сүүлийн тэмцээн дээр нь хоёулаа хамт каст хийя. За тэгээд өнөөдөр бас энэ closed qualifier-ын шатны дээр нь чи нэг өдөр каст тэгээд би нэг өдөр каст тэгээд финал дээр нь хоёулаа каст хий. Тэгээд та хэд санаж байгаа бол WSG-ийн хамгийн сүүлийн тэмцээн дээр хоёр сандалтай би ганцаараа суусан шүү дээ. Юу нь бол нэг сандал нь хов оосон. Тэ? Өөсөн өөрөө ирээгүй байхгүй юу? Яагаад ирээгүй юм? Би одоо зүгээр шууд танд хэлчихье. Өмнөх хоёр өдөр шинэ жил тэмдэглээд ирээгүй байгаа. Ирж чадахгүй гэдэг. Надад финалийн каст хийх урд өдрийнх нь оройн нь хэлж байгаа. Тэгээд би тэр өдөр ганцаараа сууж байгаа. За би тэгэхээр ерөнхийдөө бол өөсөн гэдэг хүнд ерөнхийдөө яг каст хийдэг гэдгээр нь би бол хүлэн зөвшөөрдөг. Дуу каст хийвэл илүү гоё. Үзэгчтэйс аягүйх санал ирчихсэн учраас би тэгэж каст нэ гэж. За тэгээд өнгөрсөн жилийн бас нөгөө нэг MNBA, MNBC тэ MNBC-гийн Home Media гэдэг нэг юм дээр news channel гээл нэг хурд юу явсан штэ Extreme Slant-ийн тэмцээн August-ийн хавд Extreme Slant-ийн тэмцээн. Тэрэн дээр нь би MNBC-ийнхэнд ерөнхийдөө Castra хэн байв зүгээр вэ гэдэгээр би хурцаа өвснө хоёрыг төлхүүлсээр байгаад өөртөө би өөрөө бүр хурцаа өвснө хоёртөө төрүүлж холбоо барьж хагаад тэр хоёроо каст хийлгүүлээ гэд. Өвснө хариу бичгүй нэлээдээ харна би бүр хэдэн өдөр яг өвсний бүр пэйж руу нэвтрүүлэн бичиж байгаа тэгээд яач. Каст хийлгүүлж. За тэгэхээр ийм асуудлуудыг та нар өөртөө бас за би одоо өөрийнхөө талын мэдээллүүдээ ерөнхийдөө боловчлоо те ямар ямар байдлаар ESL Open Qualifier гэдэг чинь өөрөө яаж авсан инүүгээр ороод бишээ инүүгээр ороод ерөнхийдөө болов эрхээ авсан байх нь өөсөнд битгаар хоёулаа кастер болж болох байсан болох байсан а гэтээ өөсний чанал нь өөрөө тэмцээгүй тийм болоод гэж за одоо энэ дээр одоо ингээй заяа залуучууда за би одоо тоглоомд болох байлээ ёо за би ямар ч үс ярих гэсэн ярьчлаа тэгээд ингээд залуус. Одоо энийг зүгээр мартацгаая. Ямар нэгэн гар нийлх хүн байна гэж байна. Гар нийлхгүй хүн гэж байна. Тэгэхээр хэдүүлээ энэ дээр үүштэй те. Өвсөн бит хоёрын өмнөөс та хэд хоорондоо хэрэлдэ, та хэд хоорондоо маргалдаад ах ямар ч шаардлага бол ерөөсөө байхгүй байхгүй. Тэгэхээр бив бинийхээ бодлыг хүндэтгээд, бив бинийхээ сонголтыг хүндэтгээд, тэгээд ерөнхийдөө бол одоо ингээд юу яаж болно аа. Цаашаа одоо хэдүүлээ зүгээр алхацгаая гэж байна. А мэдээж өвсөн одоо өөрийнхөө яг нөгөө эхний насны тоглолтуудынхаа каст болон одоо бусад өөр төрлийн нөгөө геймплей стрим мэдрээ хийж байгаа. Тэрийг бол чөлөөтэй хийх боломжтой. Тэрийг нь үзэх хүмүүс бол ерөөсөө бүгдээрээ гоё үзээд яваарэ гэж бодож байгаа. Аа, К шин юм дээр чинь хамтарч болно шүү. Яг Muse Summit ерөнхийдөө бол яг нэг кандидат нь мөн байгаа даа, хавхгүй. Окей, хоёлаа тэгж байгаа бичээ заа. Аа, тэгээд та энэ дээр ерөөсөө бит юм аргалт заяа. Бид чинь 3 сая явуулах надаа. Дахиад нэг үйлч чинь 3 сая явуулах надаа. Тэгсэн мөртлөө амар хоорондоо хэрэлдэг, амар бие бинийгээ хараадаг, амар бие биендээ муу сандаг, муу хаяардаг ийм хүмүүс байгаа даахгүй. Тэрийгэ бойлцээ. Одоо зүгээр хідүүлээ. Хин хинийгээ үзэх дуртай, хин хиндээ илүү яах вэ? Тэрийгэл ингээл дагаал. А гэтээ өөрийнхөө бодлоо хүнд битий тулгаарай. Өөрийнхөө бодлоо хүнд битий тулгаарай залуучуудаа. Заяа. За, let's go. Одоо тоглоцгоё. За одоо энэ яриага бүгдээрээ мартцгаа. Бүгдээрээ толгоноосоо гаргацгаа. Окей. Өвснийг ерөөсөө бит юм бол өвснийгийн чанал дээр муулж байгаа хүнийг манай админууд шууд зүгээр мессежийн delete хийгээд hide хийгээд яв. За яв. Намайг ч гэсэн муулж ивэл ерөөсөө тэгээд чадвал тэгээд устгаад яв. Би ерөнхийдөө болов сая ямар байдалтай байгааг нь бүгдийг хэллээ шүү. Юу ямар шоу одоо өнгө төрхтэй юу болоод байгааг нь бүгдийг хэлсэн. А ерөнхийдөө ямар нэгэн бизнесийг хийх, ямар нэгэн юм хийх гэдээ явж байгаа хүмүүс дээр байнгын юм асуудлууд угаасаа гарч таарна. Хүн болгонтой санал нийлнэ, хүн болгонтой гар нийлнэ гэж ерөнхийдөө болоод байхгүй шүү дээ. Аа тэгээд гар нийлэхгүй хүмүүстэйгээ заавал зууралдаа, тэгээд нэг доороо ингээл гацаа шавар маяжаад байх ямар ч хэрэг байхгүй. Болол өөр өөртөөхөө одоо юугээ хөөсөн дээр зам замаа хөөсөн ерөнхийдөө бол дээр байхгүй. За 50-50 хонгоос олвороо. Аа мана плосом ороод ирц, пол ороод ирц. Окей. Next map. Das du. За, сайн миний утгасныг харцгаа залуусаа. Оо биш, эн чи юу лээ? Оо нэвтбууд жалсан шин. Мхм. Одоо бүгдээрээ сайхан чийлэрцгээ залуусаа. Бүгдээрээ сайхан тайвширцгаа. Одоо ерөөсөө марцаа юу? Март. Дэлхийн сүрхгээг үэн залуусаа. Коронавирусыг одоо эрдэмтэд вакциныг гаргаж аваа тарах гэж ингэсэн чинь дахиад Японы сервер орсон юм уу? Йоо, үгүй л үдэ тийм ээ.
намайг Европын сервер дээр соло дарна гэдгийгсэн чинь манай пол жоох уурлаад исэн үгүй юу? Тэгжил байхгүй юу, байхгүй юу гэ. No scope. Ой, ой. No scope. За энэ арай л хол no scope үгүй юу? Аа, нэрэ. Тэгэхгүй би энэ мэдээллийг ярьж болох байлгүй үү те. Эрк үзэж байгаа байлгүй үү те. Юу аа 9 NCL 92 компьютера олцсон гэсэн. Тэгээд ерөнхийдөө одоо манай Аугустийн бэлтгэлтэй орж байна. Nice. Европын сервер дээр тоглож байна. Юусоо энд бэлтгэл хийжсэн. Өчигдөр юусоо бас энд нীলэн тоглосон. Hello. А манай Европод юм хөөрхөн шүү дээ. Яриа мөрөттэй. Яриа хөөрхөттэй. Юусоо өчигдөр эндээс тоглосон. Би өчигдөр ирээгүй. Гэртээ хүүхдээ харж үлдээд манай ихнэр хот орж ерөнхийдөө хийх ажилтай болоод би гэртээ хүүгээ харж үлдсэн. Тэгээ юусоо эндээс Long flash. Run. One pit. One's pushing. Two, three. Угаасаа тэгжил байхгүй юу гэнэ. За одоо ч гэсэн ууртай тоглоо хожиж шүү залуусаа. Oh no. Please. Йой таа. Юм уу гатээ. Зогсолтгүй. Ямар амар ярьч ба. Ягаад соло дараад байгаа юм гинэ? Би соло даар суприм орч чадна гэдгээ батлах гэж байгаа маа. Тэгээ нэг орсон л доо. Нэг орсон л доо ямар ч байсан. Smoke mid maybe shot past. Long flash, a lot. За. Yeah. One short. Mid. За айл чи нилээ эвгүй байх чинь ээ. К яг модератор авах юм болов гинэ. Одоогийн байдлаар гайгүй модераторуд байгаа байхаа. Duo Cast ESL гоё чанартай хийвэл гоё доо гинэ. Яг наадах чинь л бодоод байна л та. Өргөлөө. Bye. Okay. Can someone boost me short? On high mid. Long. Smoking beige my boots. Hide, can you hide? Куша, ман он чаг. Long to most. Dead. I can drop one. There's an M4 on the ground. Get inside pit. Blue. Go pit. One long low. Coming. Wrong. Wrong.
Missile League-ийг Duocast хийгээд байх шиг байсан. Хануутай өөр Dota 2 дээр нь болохоор хиний өөрийнх нь хүн. Оо. Нэрийг мартчихлаа. New Meta-гийн Missile-гийн өөрийнх нь залуу хэлсэн. А CS:GO дээр нь болвол би Гамбаатартай цуг хийсэн. New Meta-гийн Санчир гэдэг гинэ. Dota нь бол Санчир гэдэг залуу. Nice. Nice man. Can drop AK. За энэ дээр ялахгүй бол D-rank гинэ. Харин харин яг л юм болох гэж байна. Drop me. Ах, дууныхаа нэрийг хэлээд өгөөч гинэ. Ямар дуу юм бэ? Аль дуу юм болоо? За манай пол намайг үзэж байгаа. Сайн тоглохгүй л болохгүй шүү. Оо нэрэ хагсаа өдөр энэ хагсаа өдөр мета кап силүр явагдана. Фейситийн левел нэгээс 6-атай хүмүүс оролцож олно. Би өөр оролцсон. Я сити смок. Я жанчи. За, long drush 1D-г үгэй. Bible уншиж байсан үү гэх юм. Уншиж байгаагүй. Би өөрөө болвол шашин шүтлэг энэ төр нэх байдгүй. Atheist гэж хэлж болно. Гэхдээ мэдээж тэгээд монгол хүн болсон л хойно. Ян зүрийн асуудал гарвал тэгээл. Тэ би. Бурхан багш минь гээл. Яв шít. One is middle, double door. Мотос их юм алах гинэ. Аа, энэ map ихлэхээс өмнө 0 ордог гэж. Ярианыхаа халуун тэр чигээрээ дарцсан чи. Там. Ико. Рам FPS-д нөлөөлөх үгэнэ. Ерөнхийдөө бүх юмд нөлөөлж болно. Three long гэж say. Bottleneck гэж юм байдаг аахгүй юу? Нэг олон юм сайн байгаад нэг юм муу байх юм бол тэр нь одоо жишээ нөгөө гарах магадлалтай хамгийн өндөр чанарыг нь хаачдаг юм аа. Right side. За эсвэргээрээ одоо жишээ ганцхан график карта сайжруулчаад CPU нь муу, RAM нь хүрлцэхгүй байх ч юм уу, тиймэрхүү юмн дээр бас миний график карта сайжруулсан байж ээж юу яагаад ах юм. FPS squash ингэж хэлж бас болно. Тэр их bottleneck гэдэг. Bottleneck гэдгийг ойлгох юм бол яг нөгөө шилээр төсөөлж болох байхгүй юу? Ундааны шилч ингэж явж байгаа, нарийн болоод дээшгээ нарийн болоод явдаг шүү дээ. Тэгэхээр
маш өндөр хүчин чадалтай аймаг тийм дээд үзүүр дээр нь боочж ийн гэсэн үг байхгүй. Тэгэхэр хүчин чадлаараа ажиллаж чадахгүй нь гэсэн үг. Ну ман уу смоко. Оо, найс гайс. Ямар гоё юм бэ? Was a bomb. Нөт юм. Хулаа хийж авчиж таарна. Long mong орж ирж хулгай. Аа. Үгүй. Хагсанд юу болно гэсэн бэ? Сайн ойлгосонгүй. Metacap. Metacap face it дээр орцоход үн төлбөргүй. Тэргүүн байранд орсон баг аа face it оноо аавна. 5000 оноо. Bonk. Яа донохгүй байгаа юм бэ? I'm low. Ойлгохгүй. One short, close. Watching long. Long. Ямар хэцүү тоглоом бэ? CS курч ямар хэцүү юм бэ? Яаж бүртгүүлэх юм бэ гинэ? Бүртгүүлийн замтгүй манай пол нэндэ. Манай пол админ хизэнэж хүмүүс багууд авах юм байна. Ико? Sure. Айс мокмин. PC хагц юм чи нэг хүн орохгүй байхаа үгэн. Яг уу тийм байх л та. Гэхдээ face silver дээр түрүүн гэхэд хэдэн хүн тоглож илаа. За одоо чинь харъя л та. Хэдэн хүн тоглож байна? Одоо 3 match явж байна. 3 match гэдэг чинь 30 хүн тоглож байна гэсэн үг. Тэ? 6 баг. Тэгээд 5 хүн хайж байна. Опш 8 хүн хайж байна. 9 хүн хайж байна. За ер нь бол нэг өдөр 5 матч үсээд байсан санагдаж байна. Харцангуй баг болцсон л доо ямар ч байсан. Гэтэ 5 матч гэдэг чинь 10 баг штт. Болж байгаа юм. Нэг ончооч. Харин тийм ээ. Манай never л ингээл ганцаараа үлдсэн байх хөрх юм. Minecraft тоглооч гэнэ. No thank you. Face it level хамаатай байгаа гэнэ. Хамаатай. Face it level 1-6. Яа тийм дахиад оп авчих. Classic knife чинь байгаа мүү ер нь байхгүй. Тэр чинь зараад удаачих шин. Long flash ир. Long flash mid long flash smoke сүт ярцсан уу bomb down short one more short Ooh yeah. Short.
CT or inside? CT inside. How the fuck she get to CT? Хөрхи нээвэр л ганцаар бол. AWP. AWP мөн баха. Манай энэ сайн юм аа. Oh. Nice man. You're my sunshine when she's gone. That's for you, never. Try and kill my friend. Make his voice. Ain't no sunshine! I'm sorry. Who wants AVP? I'm not hitting my shots. Okay, never mind. It's for you, baby. Ain't no sunshine! I'll be shot first. Long flash. Check long thing. One long. Long. Fire in the hole. Flashback. One long. Short launch. Ramp there, Archon. Nice. One may be long. Careful. Yeah, one long. Long, last one. You got smoke. You got flash. Barak. Suits him with salt. Багийн тоо хэд вэ? Дээдл нь макс нь 16 гаралцах байх бах. Кисэ тоглоомын газруудыг хаацсан байгаа учраас ер нь энэ мэдээллүүдийг манай том админ мэднэ. Флаш би. I'm blind. I'm blind. Mana never дахиад үлдсэн. X-ray те. X-ray. Oh no. Хөвшин юу гэж Minecraft тоглож байдаг юм. Тэр үнэ. Go away, maybe. Alright, don't run to your death now. Long-ийн control-ыг л авмаар байна л да. Blind. Green. What, man? What the fuck? Was this one? I tried. Тэр ортлаас биш яг энэ 10-га хураалгах нэ. Тэ. Last round. I go long too. Yeah, let's go long. They're always pushing long. And I suck at long. Oh,
хэцүү болоод байна. ES эцэг нэт гэж ороод League Division Enter гэдэг дараа. Оо тэнд бомб нь явчих шээ. One side. This game is very difficult. D-Rank is real, boy! D-Rank is real. Энэ яг полын хараал урж ирж байна л да. Соло тарна гэсч тэгж л байхгүй махгүй гэсэн. See you, me you гэд харна чамаг мамаг гэсэн. Fly me to the moon. Let me play. Maybe push B. Okay. You ruined my song! Three B. Let me see what... Could be one of us. Зайн дэлхий даяар гэдэг тактик стратеги гэж байна. Around the world. Surprise! One is very... Where? One is very low. Nice. City's clear. Short, he's coming short. I'm behind him. Oh. Ooh! Соло хожиж өөрийгөө батлна. За яг миний битсэн юмыг тэнцээ тавьж инда. Энэ метагийн family chat матан дээрээс ингэ хамаагүй quote mode хийж болд юм уу? SSG is real. Paul K хүүхэд юм шүү. Paul уу? Four middle. Push him mid. There's some flash that way. Let's go B. Да би бас сая маш үнэтэй хувь нэмэр оруулахгүй тоглолоо шүү дээ талаасаа. Тийм биз дээ. Би сая four mid гэдэгээ дээрэс нь хүнийхээ толгоон дээр флаш задлж өгөөгүй байсан бол сая тэгэл раунд алдлаа шүү дээ. Ах Silver Division тэмцээний 3 сарын 2-ны өнгөрөөж хийж болохгүй юм аа гэнэ. Ерөнхийдөө 7 хоног болгон хийн залуусаа. 7 хоног болгон хийн. Тэгэхээр санаа зовлох уу? Яа, long гэнэ. Fly me to the moon. Let me play among the stars. Let me see what spring is like on Jupiter and Mars. In other words, hold my hand. In other words, baby kiss me! Short. Fill my heart with sorrow, let we sing forevermore. Гэдэг үлээ. Damn, son. Careful, lower. Yo. Maybe mid of mid. The shot not just.
Careful, short. Let's be. Go ahead. Let's be. Yago. Last bin. Last B. Okay. I think he's right. Миний mousepad зураад ах юм. Аа, тийм байж тэ. Би яга муу бодоод байсан одоо ойлгочлоо. Mousepad-а буруу тийш наруулсан байсан байна. Буруу тийш наруулсан гэдэг нь нэг хэсэг дээрээ зуурдаг болсон байхгүй юу? Одоо уралгүй яа гэм бэ? Одоо угсаа урах нь ойлгомжтой. Татаа зүг харуулсан. Одоо шууд голын one tap-аар та бүхэнд баталж харуулъя. Short close. Чтог нь үгүй. City. One more. Okay, hello, it's the. What the road to Arwa's? Nah, come back, Israel. But that's what else. Ок, ёо, би зүгээр хөврээ зөксөд байтанаас. За одоо голоо шууд нөгөө ярьжсэн one tap-аа хийж үзүүлээ. Short. Oh no, not like this. 4 HP on me. 4 HP гинэ. Хорош би хүний яаж унгах вэ гэхээр ингэж унгаад юм аа. No. Бүр хутлааш чит. Let's go shot. Яг гатан бай. Сайт. Сүү талж яах чи. Hold long in it. Hold on. Хүш, над long дэр флаш байхгүй. Над long дэр флаш байхгүй. Hold on. Hold on. Араа дуудаад HK сервер руу явна. Араа дуудаж HK сервер руу орохоос нэг HK ин араа дуудаад чит руу дээр оруулаад чинь шүү дээ. Дайм. За энэ гэхдээ яалтчихгүй. City талтаа бол маш олон раунд алдсан юм а. Тэр угаас аргагүй л дээ. Би өөрөө mousepad-а дураа оруулсан байсан учраас. Оо. Сар гарнаа. Хотаруу дэх гişүү. Сар гарнаа. Ойрын тэмцээнүүд юу н хизээ болох вэ? Cup. Weekly cup. Смокын дунд нэг байх нь ойлгомжтой. Гүүс орсон байх гэж би бодож байна. Maybe goose. Ай. Нойл хийж орох гэж байна. Энийг дуусгалаарай та.
сервер пикер яагаад ажиллахгүй байгаа юм бэ гинэ. Сервер пикерийг ажилуулад асаасан асаага дээрэс нь нөгөө max ping штэ тэ. MM доогор зураас dedicated. Тэрийгэ тааруулах хэрэгтэй. За бигийн one tap байна уу? Пута. Ванун. Пута. Сав хийсэн хүндээ баярлаа. Билгүн. Supreme гарнаа золбоо гинэ. Нэг удаа Supreme орсон юм аа. Өөрийнхөө шунлаас болж хачигдсан. Supreme алдсан. Ramp, ramp. Gobi, Gobi, Gobi. Only no okay, one. Okay, okay. One is me. I'm so bad. One middle, half HP. Та ямар ямар тэмцээний ирэх одоогаар гэсэн бэ гинэ. Alibaba WSG. Alibaba-гийн WSG-ийн qualifier. Дээрээс нь Extreme Land-ийн хэсэг байна. Яг зохион байгуулахар гэвэл тэд нар. Мета ах өнөөдөр BB Legend гэдэг чинь биш үг нэ. Faceit дээр таарлаа. MJL дээр таарлаа. Би өнөөдөр ч таамшигтай муу бодчихна. Энэ хиний буруу вэ? Хөө энэ ямар гоё зай вэ? Окей. Мос суртал нулимс гартал хулмас өнөртөл суприм орж үзүүлээч. I'm so bad. За би одоо ч 0 ороод биед сад таран ранкад сад тэгээд өөр идэрээ цаа. Таа дгүй хөгжим сонсоо суучсан. За, ранки нари. 17 фрагтай топ фрагер хийсэн байж тээ хэдийгэр муу бууцсан ч гэсэн. Би бол сайн амжигтай муу бууцсан шүү дээ. Тэгсэн мөчлөө топ фраг хийсэн л байж тээ. Тэгээ манай багийнхан ямар ранктай хүмүүс байгаа юм? Let's see. Never supreme байсан биш. What? Яа, ранк хураалгачлаа л гэж. За, гэлс. За, хайгаад олчоод тэгээд явъя. Оо, би нара. Energy drink түрүүн уучихсан шүү дээ. Тийм нөгөө утгалдаг гинэ.
хараад оо тий. Хуй, микнагцсан. Манай стример микна мөн үү? Биш үү? What? Why you bully me? За, мираге. I'll be back. Залгасан. 130 пингтэй. 10 юм шүү. One ramp. BBB. BB mod. Аа, нара фейк явчих. Do you have the bomb? Get full of it, man. Oh, bomb. Wait for me. Where? Ops. Go to sight someone. Closer. Bench. Woo! You guys gonna be kidding me. Sorry, man. Что, проебали? 3-1 проебали. Nice split. За Иркагийн жерсийг өмсөж байгаа. Одоо уурчихгүй болох гэж байна. Хүмүүст. Чи дачи гээд. Ха? Ран. Палас. It's not working by the way. Оо, микэрэгш. Энэ Эркагийн гарын үсэг байх байж. Пиздец просто. Сико шиг харагдаад байна гинэ. За одогч ш тоолно. Одогч ш тоолохгүй. Try. А сулеми си, блядь, по духа не говори. А дюхуй без шансов. Ёбаё. За нэг орсууч ирэлтгэн. Наа так гаврик ажихгүй. Эхэлсэн байна. Ажихгүй брат.
Can you hear it? Малгай өмсгөнө. We'll go be solo. Time to mingle. I'm smoking ramp. Ой, хідүүлээд тоглоод байна. Okay, I'll go. Smoke. Only one mid. Hey, he's clear. I think he's mid or mid. Clear mid. Low HP on B house. He's okay. Not pushing. Do you have nade? No. Green? No. Watch middle yellow. B smoke. One is low up. Dead. Guys, one more low HP. One A. Chanda. There может быть. Charlie's up. Careful, eh? Looking, eh? Michael Chad, new bottle. It cased, go on, be orange. Why? Go it's okay, one of them low anyway. Inside! Let's go! Nice. I need dropper. I could drop ya. I'm waiting for so long. We will go B one more time, solo. What is your address? Solo. Flash him in. Under? Oh, no. It's clear. Go B. Bomb B. Throwing fire. Yeah, хүнэ бодчихвэ гэж бод сумаа тасалж хагаад. One apps. Two. Wait. One sight. One apps. Oh no, he's pushing. Deploying flashbang. Bomb has been planted. His sight. Low. Dead. Diffuserito. I'm defusing the bomb. Nice moves. Oh, yeah, Justin. Thank you. Your mic also not working. Hello? Oh, sorry, boys. Not working. Can I get a drop, please? Your microphone is broke. Can I get a drop, please, Orangey? Drop? What do you want? Anything is fine, Orangey. Ha ha. Thank you, Orangey. Ha ha. Ha ha. It's okay. Throwing fire. Grenade out. Smoke palace. Яг толгойд байна. Яг толгойд ирэн задарсан. Trump. Oh my god. Help. One more Tetris first. Tight. It's not Tetris. Where? Is that? Не там, да. Maybe he went back?
No, he's still here. Tetris. I'm watching back. Don't give info if you don't know. Okay? Okay. It's okay, you gay. Okay. You gay. I'm gonna wish you were never born. Smoke out. Smoke. Laying down smoke. Incendiary out. What are you guys talking about? Shut the fuck up. Okay, I'm sorry, man. I love you. No problem. Yo, only. Үнэн toxic гаравттай нэг байг өлчихжээ. Йоо. Үнэн онд жит. Thank you for a kind. I can drop your AWP if you want. Give this deagle please. What are you talking about? My AWP. What are you talking about? Get out of here, man. Get out of here. Move it, shuttle. Are you guys from Russia? Are you guys from Mother Russia? Nah. Laying down smoke. Incendiary. Grenade. Nice to meet you guys. Grenade. Boom. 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 Гайхалтай молли шидсэн байна. Throwing smoke. Shot. Shot. It's B. Careful B. I'm going B. Whoa, A smoke. Throwing grenade. I'm watching Palace. Ramp one, I think. Window? Call next door. GG, say. There's his home. Are you lost A side, huh? Этот желтый долбоёб просто. It's holding B solo, always. Желтый долбоёб. Come on, come on, chop chop. Come on, come on, chop chop. Smoke. Hey. Hey. Hey, wake up. High mate. Too high mate. Одоо open харж байгаа шүү. Come on, man. Why you do the same thing? Hi mid. Under and the top mid. Under and the top mid. And there. Yo, it's out. Тэгээ сая алдсан болоо. Тэгээ GG. One chair. Өөрийгөө модчихсан шүү дээ. Yellow. Flashbang. Yellow. You're fucking idiot. Piece of shit. Kick him. Come on, yellow. Yellow, it's a yellow. Where is gun? What do you mean, yellow? Why? Эргээс тийм стикер хаана хөвлөсөн бэ гинэ? Нэр нь марччихжээ. Тэр юуны спортын төв ордны тийшэл хөвлүүлж исэн юм даа. Нэг газар. Гэтэ зүгээр ер нь болно шүү дээ. Хөвлөлийн кампан болгон дээр тийм байгаа. Зүсэлтээ стикер хөвлөн гээд. Өөртөө дизайн авбал ах жоохон болчонтой юу гээд. Remember, this is Bandit country. Yellow piece of shit.
Naucz się grać w pedale i nie ab. Crap! Sam się grać, kurwa, nauczył. Zamykasz i kurwa strzelasz. Spajmy. Uj, ja morwa niebie. Palace, palace! Palace up. Palace up. One ramp, ramp. Finish. Ramp and palace. I'm hiding in sandwich. They're coming. Толгой дээр л буцчихгүй. Hide, buddy, hide. Just hide. Hide, boys, hide, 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 hide. Oh my god! Oh my god! Why are you so fast? Lightning fast! I'm in the middle. Stream or snowing. Are you kidding me, Gamtom? Are you actually kidding me? Yellow, yellow, B, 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 B. Oh. Wait, 2B. They didn't go B. D-rank kick Google, she chased the whole joke. Maybe, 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 there is a smoke. Kurwa, cze? Pajacu jebany. One more middle. Really? Oh my god! Can you flash? Mid? Flash a mid. Watch out, watch out, watch out. Aha, no to nie źle mi wyje. Leder. Ladder, so low. Oh no, connector. Oh shit, be on all that shit, man. I don't know how to play this game. This game is very difficult. Oh yeah, three to this time, bitch. Sign here, Ken. Thank you, Ken. That reaction. Dude, they're coming. B with bomb. What the hell? Anybody else, man? Which way is that? Bring me action. Ka. Oh, Dana, you didn't just want Kai to look at you. Дигл явуулсан байна, маш их баярлалаа. Вау! Mecha Industries. Thank you. Thank you. Би одоо голоор гараад one tap хийгээтээ. Дигэлтэй. Бүх цаг үеийн шилдэг өнөгөө К ах суприм орсон нь гинэ. Стиклийнхний HD зураг байна уу? Байхгүй ээ. Гол хамгийн гол асуудал тэр байхгүй юу? Univision амт байхад намайг баярлуулж 100 мегабайт per second боллоо. Really? Готох магних фокус. Хамгийн дээд нь 50 үрээд байсан биз дээ. 100 хурж байгаа юм. Амар юм байна. Амар хэрэг байна надад ч. Бүрч ч зүйл шамаа. Нийсэн. За хаа. Тэ ана пулемет тоо. Аткош. Зүшэт нах. Хуй там. Кеге. Бот хос юмх та.
Okay. Interesting. You better check it. I'll go other. Ush, you go in. You're right, let's say, buddy. Play. Hola, hola. Let's have at it, mate. I go B solo. Laying down smoke. Тэгж яруул. Лад. Дэн дэн дэн. Дэн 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 дэн. No! To be! One low HP. Oh no. Oh no. Fuck. Кис. Курва, тетра! Shark AWP. Search joint. Чи үлээ хитгэн үлээ 3 map нөлөө 2 очгдсан байв лөө. За, Монголис 3 юм байна да. 3 очгдоод тусах гэдэг нүгөө ёо. Үстэй. Ramp. Ramp in. Grenade. Deploying flashbang. Oh, to be. Хүлдүүлэх юм аа. Plenty for you. За нэг л болохгүй шүү залуусаа. Нэг л болохгүй шүү. Яастай. Нэг л болохгүй шүү. Цонхоо онголох уу? Энэ ч амар хүчин болоо суудсан байна. Айна тиймээ даа. Таниш на блэ. Хүү хитөө. Оффлайн исконо. Gear up. Will go in. Someone go be. Hold up in your area. Курва! Шпинт ганцаар байгаа юм шүү дүр. Моанд. Оролцоо. Ногч. Ramp. Low. Survive. I will survive. This out. I can drop one. Drop me. I need a drop. Who's doing? Remove any doubts in your head. It's us. Hey, boy, what's going on, man? Seriously?
Und der? Hey, clear. Palace. Yeah. B. Grenade. Yeah, palace, palace, palace. Laying down smoke. Может, всем еще, а? Hi, mid. Top, mid, curva. And... One was palace, A. Kill left. Under. What the fuck? Say. Waiting for someone. Smoke. Who is it? Have you seen bomb? What the hell is going on? Pit clear. Palace, palace. Or maybe CT. Wait. CT lost some bitch day. CT. Yo, nigga is so poor. Oh my god. Man, I can troll to them. Man, I can troll to them. Man, I can troll to them. All palace go, piece of shit. GG проебали. GGVP. Зураад байгаа ч юм шиг, унсан бүхэд шалтаг мунтахгүй байгаа ч юм шиг. Я тоже могу дисморалить. Плюс юм уу? Нэг эсэг нэг болно шүү. Три раунда проебем, и все, блядь, нахуй, ГГ. Плюс юм, нэг эсэг нэг болно шүү. Би та нарт нэг амар юм ярих уу? WSG-ийн Open Qualifier зөхөждөг байхгүй. Тэгсэн чинь плюс юм бит хоёр нэг эсэг нэг тоглох байхгүй юу? 3 мэр тоглож байгаа. Тэгсэн чинь эхний хоёр дээр нь би шууд хоччихвол яах вэ? Плюс юмыг. Нэг эсэг нэг, easy. Easiest нэг эсрэг нэг of my life. Just like this. Easy. Very easy. Match is good if it's in the jungle. Very easy. Юу тоглоо? AWP map тоглож байгаа. Аа, тэгээд нөгөө нэг aim map дээр нэг юу гэхтэй. AK-та M4A4 тий. Тэрийг тоглож байгаа. Тэг би хамгийн амар нь штэ тий. Би 60 Гц компьютер дээр засаг keyboard-тай тоглож байгаа. Тэгэл plus-ыг хоцотсон чи plus-ын царайн бүр амар сонирн болоо. Тэгснээр л орц руу гараад ганцаараа орц руу гараад амар сонирн болсон. Би бүр гайхаад за одоо юу ичээ плосмыгаа бүр арай л хэтрүүлчүүдэй гэж бодоод тэгээ плосм бүр 7 хоног наалтаа юм яриаг уу арай л амар хоччлоо хүн тоглож явах ч юм намайг бүр арай л амар хоччлоо мэт хэлээ тийм болсон штэ манайха Давай проявим. Давай выиграем. Тэр орцонд гарч ганцаараа суусан мөсөн хотлаа шүү. Сав яа даа шүү. На плюс юм чи над тожигч тоохгүй байсан. Тэнгүүтээ дараа нь би шууд цус хөөрөнгүүтээ полиг шууд дүүэл дуудаад гэсэн чи чинь нүд уруулж байгаа чи. Пол зүгээр. Бит хоёрыг плюс бит хоёрыг зүгээр сталдаг нас. Хол бол зүгээр өөр амт юм билээ.
Таач юм бол өөр ертөнц юм билий. Толчоо. Нитт штт. Нитт штт. Окей. Ой, сайн ч очч үгүй. Би бороо сонссон. Люка андергрин. Oh, he's gonna defuse the bomb. Damn. Тавки үлгэр ирээд байг нэ. Аа, Blossom гэхдээ амар сэвтэй буудд юм аа. Тэр гарных нь хөдөлгөө мөдлгөө нэ. Гар нь aim hack-тай тоглолтод байгаа юм шиг. Ача яг сэвтэй. Short. Goblin. Info? There is no info. Why? He's gone. Hide. Where did you plant the bomb? What do you need? Medusa. Techno Alpha Tech. Oh! Wow! Oh! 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 Ha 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 ha. I'm throwing smoke. Let's go A. Blue, go inside B. Shut the fuck up. Okay, I'm sorry, man. No problem. I go. Орсодтой тоглох. Why ийм юм бэ? Fucking this game. I don't want to play. На хатсан та сайтай. That moving, bro. Sit you up. We not. Bomba. Movement boy. Don't you see something? You need to hug. Plant the bomb, man. Plant. Time, man, time. Ooh! Not Hiko, clutch is the wrong. Wait, isn't he simple? I think he's simple, man. What? He's simple. Don't worry about me, bro. Think simple. Oh wow! Best flash ever. Shorty, who needs that on the ladder room?
suspect down. Suspect down. What the fuck? Oh my god! How am I not kidding him? Яг нэг юм AWP-ийн чийсэн бодолтой бол юу вэ? Та жүжигчин тэг гинэ. What? No. I am no жүжигчин. Hello. Хүүш шал арчсан явчих. Я. Я. Kurwa mać, defo tutaj. Арай л амир бутах юм аа. Өнөөдөр ядчихад миний reaction reaction биш зүгээр л. Очиг бай. Ой, хөөе. Манай хэд намайг энэ ч бүр чатаар алж ийн гэв өгдөө. Манай хүн Greyhound-ийн jersey өмссөн сууж ах юм. Ха ха, огшцсон байна. Эрка шиг тоглоомор байсан юм болов. Ха ха. Тэгсэн чи Куро тэрэн дээр нь бүр нулимсаа гарт л инеж ярьцсан. Намайг манай гуру ингэчл. Намайг манай гуру ингэчл. Оо чатлж штэ. Easy kaka. Easy kaka. Flashing on your back. Хэрэгтэй чинь хэрэг. Connector low. AWP. Индимо, апн. АВП. Are you here, АВП? Yellow behind you, yellow. The hell, where? Maybe he's market. Maybe he's market. Butter, butter, bread. И тогда наверняка вдруг запляшет облака. Hola, hola. Hola. Come out. Nice flash, man. Window, come out. Konnichiwa. Watashi wa. One konnichiwa. Konnichiwa. Under chiwa. Under chiwa. Connector chiwa. O middle chiwa. Watashi wa clutch desu yo. Clutch wa. Clutch wa. No clutch wa kikese yo. Okay. Yeah, boy. Oh my god. What a play. Ooh, wow. Timul 117 төгрөгдө нийт юм байна. Thank you. What's the meaning of 117? I don't know. Simple! On top of you, short!
Ladies and gentlemen, his reaction was way too low. Batcha ko mein koish dukne tis, thank you. Nice try, you. We shall rule today. Miss Medusa is not quick enough. Agreed. Virgil. За ингээд ишээ гараад хөөп винжу ано тест а сай палевых фил тест ну why you pick me again just call by you сай голоор фүш зарднас я конич гоо я манах нэр Oh, no, short. Yo, Ана шал ачсан биш. Манайхан энэ юу бити хараа. Нүдэ энэрэ манайхан. Манайхан нүдэ энэрэ би нэг ч ихсэн байш шүү. Нүдэ энэрэ манайхан би нэг ч ихсэн байш шүү. Go kick in. No. Why? Why man? No. Why? No. Why do you want to kick me? You know, I don't know. What's your problem, man? He's curva, you know. Curva, man. Yeah. Yo, now I kicked get this stream. Yo, ямар every be. Mirage тоглосон байдгийн. Next to map. Go this ne. Арам жилдээ хэр сурдаг байсан бэ гэнэ. Өөртөө нэг алтан дундаж байсан бах та. Надаас жоохон сайн сурдгууд нь онц сурдаг, сайн сурдаг. Надаас жоохон муу сурдгууд нь муу сурдаг. Манай багш надаар ингээд юу яд гэсэн хэрэг. Алтан дундж яадаг. За, та нар чинь энэ залуугаас хэр юм бэ? Энэ хүүхдээс одоо хэр сурд юм бэ гэд. Надаас жоохон гайгүй болчихгод нөө онц сурлах. Е. Грейхаунд оо. Оо, сая ямар гоё хөвчлөлтэй тоглоо тий. Орсоо тусдагч жаад. Йоо, өстө боо улаан явж гиснэ. Нэг хочдог нас. Ирээдүү. Солонгосоос донат явуулж. Маш хөөрлө. Хүүе, энэ хайдро болооч. Ват. Яагаад ийм юм бэ? Спамтхаар хариулна гэж боддго юм даа. Спамтхаар чинь бүр хариулахгүй штэ. За ирээдүйд маш баярлаа. Thank you ирээдүй. God bless you. May the God be with you. Эркагийн нөгөө нэг юун дээр нь YouTube дээр нь subscribe хийчихээр юу гэдэг вэ лээ. May the spirit be with you лөө. May the spirit be with you гэдэг хаа. Бачка хэр сурдаг байсан бэ? Бачка намаг бодвол гайгүй сурдаг байсан. Намаг бодвол бачка сайн сурдаг гэсэн. Тэг санагдчихсэн. Миний хамгийн сайн байсан хичээлүүд гэдэг тэгвэл шүү дээ 10 жилд Биен Тамир. Биен Тамир дээр намаг ерөөсөө багш асууж ярилгүй шууд онц гаргасдаг гэсэн. Хатан болтойг орох үсэн шууд онц гаргасан. Бусдуудын сун айлгаж яриад Түрник мөндөкөндөө сунайлгаа, газар сунайлгаа зэрэг аалч өгөн. А би тэгсэн чинь тийжэн баг саксмакс тоглолцог үүсэж явчих. Өөр чи миний сайн байсан хичээл гэдэгээр би англи хэлн дээр гайгүй байсан, сайн байсан. Орс хэлн дээр гайгүй байсан. Гэтэ 10 жилийн орс хэл гэдэг бол хошин шог байсан л та тухайн үеийг бол би одоо орс хэлн дээрээ сайн байсан мөртлөө одоо орсоор нэг тийм сайн ярьж чаддгүй. Жохон ойлгох уу ойлгоно. Гэтэ ярьж чадахгүй. Маш муу.
Тэгээ дээрэс нь миний ус дуртай байсан гэж мэдээлэл зүйдэр би айгүй дуртай байсан. Мэдээлэл зүйдээс. What? Өөр чин ямар хичээлэн дуртай байлаа? Хаана вэ? Where are you? Хөөх, пинг ямар амар болчихоо. 150 таа болчихлоо. Польши зэрүүл орсон гэж. Поланд гинэ. Яна 150 мэт яаж толно. Тэгээд би бас шугам зурагтай айгүй сайн байсан. 10 жил багтаа. Тэг мэдээ сайн хичээлдэл дуртай байдаг. Үй ин хараа ингэ нэвтүүлэх юм уу? Тийм ш. Энэ ч гоё юм ш төвөө. Би мэдээг юм ш. Тим юмнууд байна. Манай ангиас биш үү те? 10 жилийн ангиас юу яадаг байсан? Баачка одоо ингээд сурлагын төвшнгээр нь ингээд англи штэ те. Тэгэх юм бол за баачка ерөнхийдөө ихэнх хичээлүүд дээр бас гайгүй гарчдаг байсан баг. Надаас бол хамаагүй л гайгүй гарчдаг байсан баг. За тэнгүүтээ би орж ирэн заяа. За би бол нэг C-митэй, тэ? Эсвэл нэг B-тэй, ихэнх нь B-C хавцаал. За, C нь бол ихтэй нэх олон биш ээ. Нэг 3-4 C гарчдаг ч юм уу, нэг тиймэрхүү төлөөсөн баг. Сайн санахгүй. А, тэгэнгүүт надаас муу сурдаг байсан болохоор Тамираа. Тамираа ерөнхийдөө бол бас сурлагандаа тийм сайн байгаагүй. Ерөнхийдөө бас нэг C-нүүд нь нилэн их уу. Тийм бид үз. Ямар Тамираа гэж тааж бодож магадгүй. Fantastic Production-ы 37 дугаар тоочгоо хийж байгаа Тамираа. Бэн шүү дээ. Тамираа ч манай анги шүү дээ. Аймрын Баачка, Фантастикийн Тамираа, Метагийн К гэдэг энэ гурав чи нэг анги шүү дээ 10 жилийн. Тийм байна. Оо нэг найцсан юм бэ. За энэ эсвэл cancel тасаа please. 150 пингтэй тоглоомоор гоо. А made the force be with you гэдэг нэрэд тийш. Made the force be with you. Made the spirit гэж авсан шүү дээ сайн. Би энэ дээр бол арай толгүй байна. 150 пинг бол арай л чангадах юм байна. Орч ирсэн please. Оп. Оп. Аль сургууль юм гинэ? А гадаад хэлний гүнзгэр бол 18 дугаар сургууль гэж байдаг. Тэрэнд бид нар нэг анги. Би энийг урд нь ярьчихсан шүү дээ. Ярьж байгаагүй лөө. Амбин Бачка гэж Ино Гейминг Лонж гэж нээсэн юм. Тийм мөн мөн мөн. Тамираа ахтай холбоотой юу гэнэ? Тамираат ерөнхийдөө холбоотой. Тамираатай би их таарч штт. Манай энэ офстай ерөнхийдөө бол хаяа ойрхон явж байгаа харагдаад байдаг. Тэгээд хидэд дуудаач. Сүүлд нь хидэд дуудаад харсан. I'm going be. Та гурван талд алж байгаа юм биш үү гэнэ? Оо, миний алаад байгаа юм байхгүй. Бачка бол бүжгийн ертөнцид бол алж байгаа. Манай Тамираа бол кино продакшн кино найруулга гэдэг тал дээр бол алж байгаа. Би бол алаагүй. Гэтэ алдаг болох байха. Тэг яг сонирхол сонирхлоороо ерөнхийдөө бол явцсан. Гэтэ Бачка өөрөө яг тэр нэг урлаг талдаа нэлээ сонирхолтой. Гэтэ бүжгдэг байсан 10 жил байхад. Тэг Бачка бүжгээр явсан. Би. We're going inside. Энэ шар эвгэлсэн юм уу? Тийм. Би. Оо, энэ хүр хянта гацчих. One side.
Why go like? Oh, энэ яатсан бэ хөөх юм та. 480 хитэн пинг минг гэдэг бүр. One behind you. Oh no. Oh no. 18 дуу суул гэж хаана байт юм бэ? 19 дуу хараалал. Нарны гүрийн хажууд. Yes. Grab our gear and do see do. Тахуун алж штэ. No. Mid. Come and vent. Балай пошиг. Манай уни пинг нь буусна. Дуугаагүй шүү дээ. Still middle. Bomb has been planted. Heaven орцно. Манайхан ярьдгүй бах та. Би voice enable хатсан юм уу? Бле. Hello. Anybody home? Метах wingman rank-а гаргаж ирнэ яах юм бэ? Биш нэг тоолдгүй штэ. Баяу. Аа тийг юм. Манайхан ярьдгүй юм байна. Би ганцаараа л ярив. Why? Та хэдэн оны төгсөлт вэ? Ээж ус сурж байсан юм аа. What really? Бид нар ч юм. 2004 оны төгсөлт. Main 1 2 B going back going A throwing smoke one middle yo he's rolled that out. Бигтээ сургуулаа төгсөөгүй. Би сургуулаа төгсдөг жилээ буюу 10 дугаар ангид гадагшаа авчичсэн. Voice enable байгаа. Энэ хоорондоо найзууд юм шиг байна уу? Ээ, өмнөх юу шиг гоо ярьдаг хүмүүс таарахгүй тий. Багийнхан тагаа ярьчих. Таник төгсөж байхад би мүлхэж байлаа. Стол тийм бах та. Энд үзэж байгаа ихэнх хүмүүс ерөнхийдөө болвол тиймэрхүү байгаа хөө. Take the bot. What the fuck? No way. Bomb has been planted. Манайхан ярьдгүй мэнэ.
Тинг ядж байгаа 150 та ороо. Оо за орж ирсэн ашиг. Тингэн засагдсан уу? Йоо, бурхан минь. Би, би мэйн. Та ямар ажил хийдэг вэ гинэ? Мета гэдэг газрыг ажилуулдаг аа. What the hell? Одоо үзэж байгаа ихэнх хүмүүс ерөнхийдөө бол намайг стример гэдгээр нь бас мэдчихэж магадгүй. Зөвхөн стрим мэддэг гэж бодож байгаа юм. Гэхдээ мета гэдэг тусдаа өөр янз янз зүйл ажиллагаа бол. Тэмцээн зохион байгуулна, контент гаргана. Аа яг нөгөө одоо үсэн нөгөө ямар аим. За энэ чинь бүр олон улсын тэмцээнүүдийн эрхийг авч Монголд бас тэмцээн зохион байгуулдаг. Гадаад руу олон улсын тэмцээнүүдэд 79-ний медиагаар очиж контент хийлэг гэх мэт зүйлс байна. Face-ийг ажилуулдаг. Face-ийг аль биесээр Монголд оруулж ирж Face-ийг ажилуулдаг. Sunroom. Энэ юу гүрхсэн. Тэгээ 150 ин пингтэй дуудах ч яг үндэ бол амар хэцүү байна. Кэ хүүхдтэй юм. Хүүхдтэй. Slow. Манайх нэг амар буудаал, нэг унтраалах юм. Би ийм 100 хэдэн пингтэй учраас rifle-аар тогломоргүй байна. Тэр шүшиж ярих ч гэсэн худлаа олохгүй байна. Орлого цалин хэр байдаг вэ гэв. Иймэрхүү асуултнууд ерөнхийдөө бизнесийн байгууллагууд бол хэлэхгүй, ерөөсөө хэлэхгүй. Ямар ч хэлсэн орлоготой байдаг болохоор оршин тогтноод байгаа гэсэн үг. Одоо чинь бизнес хийдэг хүн, бизнес хийдэг байгууллага бол бүр том корпорац биш бол заяа. Одоо жилийн нөгөө тайлан, баланс эднэрээ ерөнхийдөө бол энэ дээрээ тавьдаг. Олон нийтэд нээлттэй тавьдаг.
Тим газрууд биш бол тэгэж ашиг машиг юм бол гэж тавихгүй шүү дээ. Хэлэхгүй шүү дээ. Ярддаг юм байна. Ярдгүй юм байна. Oh no, amen. Яг хараа зүсчих нь өөр. Хаана амьдэрдэг вэ? Орлог цалин хэр вэ гэдэг. Асуултууд нь бүр амжигтай амжигтай болж эхэлж шүү залуусаа. Яг уу. Сонирн байгаал бах л та. Жишээ нь одоо яг цахим спорт гэдэг ийм юмар, ийм салбарыг барьж авч яваа. Тэгээд яаж авчих юм. Сонирхон арахгүй бах ойлгомжтой. Харьцангуй Монголд бол бүр амар шин зах зээл бахгүй юм чам. Энэ рүү ингээд зөрөгтэй ингэж орж ин гэдэг бол бас өөр нэгэн эрсдэл хүлээс өөр. За энэ матч ерөнхийдөө бол судлаа болж байгаа юм байна уу. Айл нь читлээд байна гинэ. Би мэйн. Come on. He's going middle. Fizzo is a volunteer, I mean. Hi, man. Dead. Highway dead. Манай багт эмхтэн байгаад гэж хэвчих. За баг гарлаа гэнэ. Монголчууд хүчтэй. Bye bye. Айлын хүн читлээд байна лээ. I have some stuff that doesn't I mean not everybody's is, you know. Айлын читлээд байгаа. Түрүүн нөгөө текстээр бичсэн мэс чинь айлын читлээд байгаа учраас ижилхэн тоглолоо. Би ч гэсэн баг л асаалаа ухаан юм бичээд байгаа юм шүү. Манай хүн I mean that works for sending people to Overwatch. Yeah, it's useful and 11 reports in 24 hours is enough to send to Overwatch from a single game. Why are you leaving me, Blue? Бомбон тэнд явж байна. Форк руу нэг орсон. Where? And the cheater zone. Well deserved. Ах эмхтэй хүн сонссноо хоолоогоо засаж басаад маяглаад байгаарэ гин. Юу хартай юм чи? Шпинер боо айж болш. Anyone else here for the tickle party? Deploying smoke shield. Hold up and smoke. Throwing flashbang. Smoke. Явсаар байгаа 150 бингтэй тоглоо. One out mid. Oh, B main too. One checkers. Deploying flashbang. Баяр гэж над руу яг энэ юугаар бичээд байгаа, фейсбүүкээр бичээд байгаа шүү. Өөрөө бандуулцлаа гэдэг байх. Ямар ч бан маа нөгөөгүй шүү. Яалаа гэж зүгээр хооны бантах юм бэ.
дахиад оп авчи яа дэ. Ани шоха. Ай дуутад энэ угасаа айл нь ярихгүй юм байна өө. Хэдүүл гоё. Дуу муу сонсоол тоглоё та. Манай хүн читлэт ихсэн юм байна хөөе. Уу! Ямар аяр болчих жана ба. Читлэт байгаа гэдэг нь хаана вэ? Энэ. Үгүй ч үр амар хутан мутгатай юм биш. Тэгээ читлэт ээ гэж юу? Үхтэй CSGO тамирчин болгоорой гинэ. Өөрөө болмоор байвал болгоно да. Фризо читлэт байгаа учраас би ч гэсэн асаалаа гинэ. Манай. Sorry. To be me. Бинтэн буудаад штий. Лат нэг ч оног юм уу? Аа хасхнаа нэ, тийм билгүй. One guy is low, 12 HP. Тэ энэ үнэхээр читлэт аа мөө. Ийм айтэм эднэртэй байж читлэт ивэл одоо. Ух, бүрстэй Асимов юу мөгөр булаа ицсэн шээ. AWP Асимов. M4A4 Асимов. Та тарах уу? What? Оо харагдахгүй ш, sorry. Нэттэй би найз уулыг нэ. Манай өгч жоох уу. Плейлист чинь SoundCloud дээр байгаа юм уу? Байхгүй. One middle, I think. Hey, man. Nate. Ace! Ace! Toxic!
71. He's low, he's low. За энэ нэйд нь баг унаа. Төмс. Энэ энийг чийтлээд ингэ гэдэг аа. Аа сая одоо эс их байсан шүү дээ. Тэ. Монголчууд хүчтэй явлаа гээгүй лөө. Гингэд ороод ирсэн аль нь юмхтэй ингэв. Зи. Яа би энийг бол амар л буудаад ах шиг бах юм. Тэгээд. Яа тийм байл хөт. Би main pushing. Highway. I'm coming behind. Би хоёр зүнт авах гээд багч. Яаж 0 орчод ирчихнэ. За одоо цонхороо гараад. Careful a bit. Yo! One Z. Oh, no, go fizz, okay. Cheater, get on this. Oh, in my question. ESL Active Duty map ямар map оруулмаар гэн санал асуулга явуулж штэ. Гэтэ ESL яг тэр эцэн шийдвэрийг гарах хүн биш л те. Нэг эцэн шийдвэрийг гарах хүмүүс бол Valve. Гэтэ ESL-ийн оролцоо бол байгалах. Оо заамаар. Миний реплей дээр юу гол ярина? Биш хөхгүй шин. Юу би сая аа нөгөө тайм авахгүй гээд нэр F1-ийгээ дарч харчаа. Реплей алгуулчихсан юм шин. Асим маа харуулач гинэ. Энийний профайл руу нөрч гол нь би дэлгэцээ танарт харуулчихдаг байгаад байна. Гол нь ингээл харуулах хэвээр. Мэ харуу хаваар юм гарч ирж байгаа шүү дээ. Фейс ч гэсэн юу гарч ирж байгаа. Yes.
I actually kind of think that I will not even need to try on this whole fucking entire game. I kind of feel like it. It seems to be unnecessary. Уш манай хин эднэрээс бэ нү? Пол плосом. Асуудлахсан юм шиг байна. Ача тэр ЕФК мэйк болоод шүү дээ. Болоод хооронд ингэж амир шатлаа. Амьдрал ярьцгаа. Ноо фризон алсаар. Нэг матч дээр асуудалгарсан шүү. За би энэ фейсбук руу орсон яваад байгаа шүү гэсэн. Нэг матч дээр тоглолт нь дууссан мөртлөө юу үсэхгүй гэсэн байна хаа. За асуудал нь шийдэгдсэн л юм шүү. За энэ бүр өөрөө тоохоо гэлөө. Мисэг нэг 10 секунд. Гэтэ энэ хаа нугаг энэ мэдчихэж магадгүй өөрөө. Цаг дуусахаас өмнө гэж чадсангүй. Hey, can we just play the game, please? Нэг нь читлээд ээ нэгэл уурлаа л. Тоглохгүй. It's unnecessary to do more than I'm doing currently. Or maybe you can stop being AFK. One CT. Dead. A is clear. Smoke. CT. Мик ажиллаж байгаа үстэ. Фейсээ төшөө хөгжүүлэх ямар план байна гинэ? Ерөнхийдөө бол weekly. In fact, such thing like AFK has no value in such thing like an easy win. I have no idea what you're talking about. Let's go.
Yep, here too, don't you understand? Okay. I'm throwing a flashbang. I totally expect that you have your own opinions. Flashbang. Since you're allowed to have them. Ooh, city car. За нөгөө чийлж байгааг нь арай. I'm planting the bomb. Bomb has been planted. Darn. Криамын бодлогыг өмссөн чинь хальтаарсан чинь сик сикотэй төстэй юм шиг харагдав. Оо ин. Чиклэт байгаа нь хөрөнгө. Хайрн скинүүд ээ. Дэм. Хайрн скинүүд. One Z. B B B behind. One Z. Скинүүд нь хураадаг юм байна. Аккаунтын бандчих юм бол скинүүд нь дотроо хөлдөж шээ. Авч чадахгүй. Трейд ин бас бандчих гэсэн үг. Аристе сая одоо тэгж амар олон болох юм уу? FPS биш тээ. Яг hardware талаасаа одоо чинь graphic card CPU эдгээр нь өөрөө өндөр FPS-ийг гаргаж чадахгүй л хичнээн command хийгээд ямар ч нэмэр авахгүй. А зүгээр одоо янз бүрийн GPU, CPU эдгээр чинь маш сайн мөртлөө FPS чи харин муу ах юм болвол тэр нэг FPS max гэдэг ч юм уу тийм их үү command-удаар блоклсан байж болно гэж байгаа байхгүй. Тим юмар. Басагцсан байж болно гэж. Сити. Маргааш August versus Broccoli Chicken тай гэнэ. Nice. Кэ хөөрөө юмтай байна гинэ. What. Хошин сервер доо ороод ирсэн юм уу? Йоо. Mid pushing. Хүш speed hack хэрэгэлсэн. Yep, I'm aware of that. Хүү энийг нь speed hack хэрэгэлсэн. Тэр. Мөн үгүй юу? Ой сайн физ огт ямар амар гол руу дайрсан бэ? I think he kind of gave up.
За ямар амир голоор хурдангүй вэ? За намайг унгахтаа бол мэдээж смокнууд нь дуу унгаач чаа. Тэгснэ гол руу шууд амар хурдангүйс. Очныг фрактаа явж байна одоогийн байдлаар. Энэ айлын нэгт явж байгаа физогцсан. Тэр нь ерөнхийдөө бол чийдлээд байгаа юм л да. Тэр нь чийдлээд ангууд нь манай хүн зөрүүлээ чийдэлч эхэлж байгаа. Энэ Джесси ихсэн. Тонгруулаад өчсөн. Би сая спид хэрэгэлцэн л гэж бодсон доо. Тэгээ андуурчиж магадгүй. Oh no, one mid. За нөгөөтгөн дээр авчи. Энэ явчи. Имхтэй нь YouTube сувгтай юм байна гинэ. Тийм үү? Хитэн subscribe штэ. What? Hello, strolling people. Now time to run inject. 31 frag, 6 assist. Thanks for game, guys. Тэ зэ айлын физон бүр түрүүн бол бүр арелийн дуу буцсан намайг. Хөө глобал. Манай хоёр суприм. Айл нь хамаагүй муу байсан бэ? What global? Өшин юу гэж оруулчихлаа? Бигэлээ. Stat track. Тэрөөр л оруулчих тий. За яг сүүлийн map дарах уу залуусаа Inferno? Юу гэж бодож байна? За дарай. 6k sub тав. 60.4k. Дайм тийм үү? Барлаа шүү. 609k. Аа. Сүлийн мап дарлаа. Inferno яд. Ойр стрим хийгээгүй юм чи тээ. Инфесит дээр асуудал гарцсан байна гэдээсэн. Долол дууссан мөртлөө дарж болохгүй байна. You cannot queue facet link явуул да. Дарж болдоггүй өөрөө бас. За манай Крокси орсон ямар ч байсан физикийн асуудлыг шийдэж өгсөн байна.
За ямар сэр үү болох вэ? Конг. Хау. Hello my neighbors. What's your name? Хөө би ихтэй Конг дээр яагаад 130 бингтэй орж ирж ингэж? Hey guys. Hey guys. Hello. Hello. Can you guys take time out on start? I need to restart. Can you guys take pause? I need to restart my CS:GO. F1, F1. Okay. Энэ нөгөө matchmaking server picker ажиллуулсан. Тэнгүүдээ Гонконгийн сервер дээр орчин гот миний пингийг бүр амар хэсгэчих чинь. Би тэгж бодож байна. Go reset. Фейсити мэрчүүдийг үшээ яасан бай асаач. What? Game ast. Аац. Одоосч. Таны нэт юу гинэ? Sky Media. За одоо 60 хэдэн пингтэй орох хэвээр байна. Яагаад Гонконг руу орч байгаа тайм? Гонконгоос нь зүхтааж ядчих чи. Too late, boy. Арайл уччих. За одоо пинг 70 иттэй байгаа байхгүй юу? Тэр нөө matchmaking server picker ажилуулсан байсан учраас. Yes. Bomb has been planted. Sky Media HK server дээр угаасаа тэгээд байна лээ. Заримдаа 200. Нэг өрөө цагаар нэг амар ачаал нэгсчээр харин тэгээд гарчихсан. За энэ пинг их ч гэсэн нэг алж өгч энэ да. Японы сервер дээр 100 пингтэй тоглосон. Дараа нь Европын хойд сервер дээр 120 пингтэй тоглосон. Сая Польшийн сервер дээр 150 пингтэй тоглосон. Одоо тгснэ Гонконгийн сервер дээр 75 пингтэй тоглох гэж байна. Стэний холион бантгийн утгаж өгч байна. Тэр Фейсити матчуудыг өчө өрсөлдөөнтэй болгохын тулд юу хийх вэ гэдэгэд битсэн байсан. Тэрэн дээр ерөнхийдөө болвол нэг хөгжүүлэлтийг хүлээж байгаа. Фейсит ерөнхийдөө яванда бол юу вэ? Яванда бол төлбөртэй болон төлбөргүй гэсэн хоёр янзлах юм. Фейситийн цаанаас аугаас тэрийг бол шаардж байгаа байхгүй юу? Second mid. Тэгээд яг тэр одоо нөгөө үнтэй үнгүү гэдэг хоёр багдад ирэнгүүт нь ерөнхийдөө ямар ямар хөгжүүлэлтүүд хийж болох уу гэдгийг л тэгэл тэнцэлтэй жинхэнэ шийдэнэлтэй. One mid. Status. Second mid. Бирвч. Smoke mid. Let's take up defense here. Oh no, bot. I think it's B.
One mid. B smoke. I got smoked. B. One headshot. Yo, was kommt jetzt dazu? Kuh, hast du noch irgendwo? Hast du noch einen? Baum, du hast schon eine Heuer oder was? Earn MVPs by the end of the match. In der Dachbrücke hat es mich. Хүү явж байгаа маа. Тийм шүү дээ. За энд гараад. Толгонд нэг сайхан буудаад өгөөд аа. Пик. Ah, two middle. Ер нь бол манайх шиг ийм одоо хаабууд байна шүү дээ, тий. Жишээ нь Swedish Pro League, өөрөө үүдээ Хойд Америкийн Pro League гэдэг ч юм уу. Бүгд ерөнхийдөө бол төлбөртэй байдаг. А гэхдээ манайх Faceit-тэй нэлээд сайн тохироо хийж чадсан учраас Faceit одоо хөртлөнгөө яваа даа. Faceit дээр гарч байгаа бүх зардлыг ерөнхийдөө бол мета гаргаж байгаа гэсэн. Мета болон Sky Media, Skytel. Одоо нөгөө сервер ажилуулах, серверээ интернетээр хангах гэдэг ч юм уу те. Тэр бүх зардлуудыг одоо болтол өөртөө зардлуудаа дааж байгаа байхгүй юу? 1 2 HP. За хоёрын зэрэг юм биш үү? One, no, one, no. Go. Go, go, go. Okay, let's see, go. If this max no, it'll just come here. Okay. Ээ, энд нэг юм аа. Зүүн талаас хоёр гүйтсэн байхгүй юу? За энэ сүүл юм аа. Биний тоолол байлээ. Хитэн цаг стрим хийсэн бэ? 3 цаг 10 минут стрим хийсэн. Behind. I'm up in B. Нэг амар ярьдаг хүмүүстэй тоглоол, нэг ирүүлсэн ярьдаг хүмүүстэй тоглоол. We're good, let's go. Кушай.
би хасахны гинүү. Really? Би ягаад хасахны. Why? Нэг ч фрэг хийгээгүй байгаа юу? Тэгээ нэг өөр connect хийж явахдаа орж ирсэн тэр нь ингэж болчих жоом. Mid banana. Maybe left side banana. Одоо нөөлт хийлт. Going be again. Server picker ашиглахгүй scam media-гаар тоглол хитэн пингтэй 70. Don't flash. Энэ 70 пингтэй тоглосон ч одоо бүр амар сонирн болоод эхэллээ. Надад. Оо баг өндөр пингтэй тоглосоогоод буцаад дал дээр тоглосон ч. Second mid. Nate banana. Nate. Can you stop blocking me, man? What? You're blocking me. Laying down smoke. Smoke, maybe? Огна нэрэ news YouTube дээр live хийж байгаа юм байна. Оп. Э юм авчих цаг үлээх үл. Суудаг да. Гарч ирээд. Төрөөний тгийж надад унсан да. Яа, ганцаар ингэ өччихөж байгаа. What?
Commander. Smoke! Library! Arch. No HP. AWP. 20 seconds. Hide, hide. 20 seconds. Fire in the hole. Don't be. Don't be. AAV. Super shellers. Counter terrorist. You know what? You get your toy. Shall I say, actually? Can I get my op? Is it really mine? Okay, thank you. Hey, I can drop you. Hello. Өмнөхдөр хожиг өгнө. Өмнөхдөр нь хожисан. Plant, plant. You go, you go. Yellow. What the hell, man? Oh, би энэ шартай нэг л өвлчихгүй байна. How is it? Damn. Сон эм пинктэй байгаа таа мөн. Гүл шт. Пинг холж тоглосоор хэвчлээ. One banana. Hide, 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 hide. Two. Bomb has been planted. Putin bunu burun grötü. Энэ Vacus яг бол energy drink шиг тийм амар бол биш юм шиг байгаа нэ. Зүгээр нэг шилтэй Vacus гэдэг чинь тэрэн шиг л юм уу да. Тэнийс нэг Red Bull юм уу шиг Monster гэдэг шиг тийм биш. Let's do this and get back in time for chow. Why? Why are you shooting me, man? Why you shoot the mix? Ah, got to shoot it. You need damage. Message to Biba. B3.
One boiler. Ингээ зогсчихэд юм уу бэр? Planting A. One pit. Just I am pit. Pit, last one. Nice. Yeah, off. Yes, please. Okay. Can I get my AWP? Yellow. I put mid. Nate, banana, please. Go, go, go. All right. Fire in the hole. Fire in the hole. Sayonara, go. Онсон гэж утсан шьд. Хүлэн дондор нь очиж байгаа. Мэдээгүй. Найс. One mid. Найс. Boon B. B. Banana. Peace out. Construction. Ruins. Уншул төвшөө миний хүүхэд гэж хэлэх. Төвшөө миний хүүхэд. Метах хэрэгтэй юм уу? Yes. Нэм бэ эрка юу гинэ? Эрка ингэж мууд болохгүй. 3 хилтэй явж байна. 13 дахь раунд дээр 3 хилтэй явж байна. No. Don't go. Hello, is this me you're looking for? Nice. Nice. За би тэгэр муу тоглож байгаа ш гэсэн. Манай багийнхан сайн л тоглож байгаа юм байна. За сүүлийнх рүү сейвлээ. Saving for last. Push. Нэг ирлээ.
Бигс туурсан уу сайн? Тийм байна аа. АВП аваад гол руу ойрхон төр. Not bad. Та өөдөө байгаа юм байна. Өөдөө. Маргааш тоглох бол надад хэлээрэй. FB account таарч гэнэ. Оноч. Mid. Зүгээр нүүрэн дундуур нэг. Two middle. Йой, shotgun тэ нөхөр алж байна. Коин чит тем шүү. Үгүй мөн. Бин гэж. Намаг унагадаг би юм уу? Биш үнэ Алекс юм байна. Гонконг дээр тоглохоор ингээ сэвтэй яваад байт юм аа. Дугаартай. Үнэнч буудаад байгаа юм шиг, худлаач буудаад байгаа юм шиг. You get in as a liar. Last round, man. Last round, though. За тэр уртласаа нэг амжилт гээд үзэх үү? Let's try. Go, Arch. Go, yeah. Бананы дээр хүн бол зүгээр л 3 толгой ичлээ. Арай юу? Арай бодсон уу бүр? Гэж бодчих олд юм уу?
Тэр бол аймара. Бэгийн тэр буудддаг. Бийн. Бийн үсттэй. Минэл нь лөө. Тэр бол ууртай л байна. Татук. Ууко. Ван банана. A1B1. Итэр нь бүр амар сонир байл. Энэ минел интер бол өстө жинхэнэ сев. Левел 4-тэй. Профайлараа дүүрэн хакер читер яриад дуудалцсан. Нөгөөх нь энэ бийн гэж. Энэ бас севтэй. Баахан хятадаар л нүд учцсан байна. Гонконгийн зэр бол орохгүй орохгүй гэдээ байхад л. Гайтай маань нэр. Let's go, let's go. Хол дайрцсан. Сонхны үнийг л унгаач. Тэгэл байли. Үс тэгэ барахгүй юм байна. За. Плиз. Хуй, хау! What? Наа бүтэ Гонконгийн сервертэй тоглолт плейс би гооч. Зухтах тусан. Зухтах тусан Гонконгийн сервертэй таарлаадах. Entry fragger. Шал арцсан байд юм аа 8 фрагтай. That was kind of easy. Yes, yes. Yes, yes, it was easy. Айл нь 2 global elite. 2 supreme. Арер. Арер. Яаж ди ранк хийцэнгүү. За, за, за. Өндөрлүүлээ дөө залуучуудаа. Хэдэн map толчоо ёо. 5 map толсон шин. 3 хожигдчих 2 хожлоо. Окей. За за өнөөдрийн стримийг энэ үрээд өндөрлүүлээ да залуучуудаа. Тэгээд стримтэй хамт үзсэн үзэгчдэд маш их баярлалаа. Эркагийнхаа jersey өмссөн ч гэсэн бас нэлээд шал арчлаа. I'm sorry Эрка. I'm sorry Mr. Greyhound. За тэгээ дараагийн стримиг өнөөдөр чинь 3 өдөр гэдэг чинь за магадгүй нөгөөдөр хийх бах. Тэгээд өнөөдрийн стримийг хамт үзсэн бүгдээрээ маш их баярлалаа. Модератор хийсэн модераторудаа маш их баярлалаа. Үзсэн хүмүүстээ баярлалаа. Тэгээ бүгдээрээ сайхан амцгаар 9 цаг 47 минут болж байна. Окей, тэгээд нэрээ хагсаа өдөр Faceit дээр MGL Metacap Silver зөхөгдөн level 1-с 6. Гэхдээ манай poll ерөнхийдөө бол тэрний зөвхөн байгуулалт бүх юм хариуцж байгаа болохоор
яг юунуудын ганц хийлүүр дарч ашиг нэ болио болоо 5 мэн тоглолоо. Одоо миний battery low болж байна. Окей. Стримиг өндөрлүүлээ. Хамт байсан та бүхэнд маш баярлалаа. Дараа уулзлаа түр баяж та. Bye bye.